Эрхэм үнд үзэгчтэй, эрхэм мөндөд наадамчтай Монголын төлөөлтөр хөнөг өрн үүсгэн байгуулагдсны 2227 жилийн их эзэн бөгөөд Чингис хаан Төв Азийн цэжинд их Монгол улсыг төхнүүлэн байгуулсны 813 ардын хэлцээний дүүхэн яруу алдарт 97 жил хан хэнтийн аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн омбэр зэнгэл наадмыг Түмний студийн уран бүтээлч ам долон түмэн олон үзэгчтэй авахндаа хэрлэн голын өвөнөөс инхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За халахын сэцэн аймгийн голом нутаг их эзэн бөгөөд Чингис хааны аавраг хөлгийн хан хэнтийн аймгийн Чингис хотноо зохион байгуулагдаж буй Хэнтийн аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн омбэр зэнгэл наадам Адуун зүргийн мандаа хурдан азарганы уралдаанаар эхэлж байгаа мөчийг одоо эрхэм үзэгчтэй авахын харж байна. За хан хэнтийн аймаг өнөө жил одоо ардын өсөлийн дүүхэн яруу алдарт 97 жилийн үндэсний хөр зэнгэл наадмын Адуун зүргийн мандаа хурдан азарганы уралдаанаас айрыг амссан одоо баяр төмөчүүл одоо өнөөдрийн наадамтай бас одоо давхцсан тохиож байна. За хоёр охин хоногийн өмнө Хэнтийн аймгийн баян овоо сумын аймгийн алдарт яаж нэргэн атар уян бол одоо хан уулын ар хатан дуулын овоо хүн долоо хуудагт одоо Хангентийн нутгийнхаа нэрийг одоо зуурайтуулж хурдан зэр тасархаа Монгол төрийн хөр зэнгэл наадамд айргийн дөрөв турдлуулсан байгаа. За өнөөдрийн одоо аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн омбэр зэнгэл наадамда мөн одоо шүтлэн үрэ Дорн аймгийн баяр зэнгэл наадамд харагдж байсан хурдан буган атаргаа мартуулсан байгаа харагдж байна. Ингээ Хэнтийн аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн омбэр зэнгэл наадмын хурдан азарганы уралдаанд газар суулгасан 100 орчим хурдан хяндас өмнө нөхөд үрдгүүлээ зурхай тийш одоо хөдөлсөн байгаа. За дэлгэцний харагдаж байгаа хэдэн бүгийн азарганы хамгийн ард талд нь өнгөрсөн жил одоо аймгийн баяр зэнгэл наадамд зүүн хурдан мөрдийн уралдаанд төрүүлсэн одон гогийн хурдан хэрасрагтай холбож ирээд аман хүзүүн дурлалсан Хэнтийн аймгийн баян нутаг сумын аймгийн алдарт яат надан өмбөрлийн бачиргалын хурдан хонгор уурал азраг мордсон байна. Түүнийх нь ард талд яваад ард цоохоор азраг мөрөн сумын баяр зэнгэл наадам төрүүлсэн азраг мөн одоо ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын харьяат Хэнтийн аймгийн баян нутаг сумын улсын аврагмалчин аймгийн алдарт яат халтрын алтан үеийн уян дээрээс Хэнтийн аймгийн Батнар сумын аймгийн алдарт яат Цэгмэдийн зургийн хоёр ширэг газар одоо хоёулаа мордсон байгаа. Хоёулаа бол одоо засгийн газрын бүсийн уралдаанд айр идэж байсан саадлын дээр шүлжмэлжэлтэй жижигхэн үгэттэй захан шар газарга нь бол одоо Хэнтийн аймгийн баяр зэнгэл наадам даага харигда шүтлэн хязааландаа дөрүүлээд соёолон үрэ улсын хөр зэнгэл наадам 8-д дурдлаад 56 настай азар хан Хэнтийн аймагт мөн одоо дөрөв мөрөд дурдлсан ийм одоо суутай хурдан дүмнийг өнөөдрийн хөр зэнгэл наадам 103 номертой мордсон байгааг үзэгчтэй хаан харж байна. За их эзэн бөгөөд Чингис хааны аавраг их хөлгийн нутаг болсон хан Хэнтийн аймаг өндөр хаан уулаараа овгуулсан өндөр хаан уул бол одоо бүген атууны зэтэртэй ийм одоо зайхан нутгаа ингээ хэрлэн голын цэцэгт ногоо хөндөөгөр өнөөдрийн хөр зэнгэл наадмын хурдан азарганы уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөр гарааны зурхаараа хөдөлсөн байгааг одоо үзэгчтэй хаан харж байгаа. Ногоон цэжнэтэй зайхан бор азраг бол одоо Дундгой аймаг зохион байгуулагдсан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил харагдсан Дундгой аймгийн хурд сумын аймгийн алдарт дэмжиг зоодлын ирүүлсэн хурдан соёолон бор азрагаас одоо мордсон байгаа харагдаж байна. За хан Хэнтийн аймаг одоо Монголын хурдан мөрний дүүхэнд Адуун зүргийн мандаа азарганы уралдаанд бол одоо олон азраг төрийн хөр зэнгэл наадамд одоо төрүүлэгсэн юм одоо хурдны үлгээ зайхан нутгаа тодруулах юм бол одоо 1946 оны улс орны 25 жилийн омбэр зэнгэл наадам баян нутаг сумын жигээд өмдөржаагийн хурдан улаан азраг хоёр уралдад хоёуланд нь одоо төрүүлж байлаа. 51 он Донын зэгмэтийн цаар азраг түрүү мөгнөд хурдалж байлаа. Төгсийн мэлчин нэмийн ширэг азрагыг бас одоо дурдахгүй байхын аргагүй. За мөн одоо ангасан ундрагчийн цаар азраг улсын 50 жилийн огоо төрүүлж байлаа. 91 он Төхийн сүрэн хорийн босоо хэр азраг төрүүлж 2001 онд одоо Дармаринжингийн хурдан алаг азраг мөн одоо төрийн хөр зэнгэл наадамд төрүүлж байсан. 2003 онд холбоо гамбагийн хурдан ширэг азраг харигж байсан бол өнөө жил одоо Баян овоогийн Атар үерийн хэр азраг зэр азраг харигдсан. За хөржидөө хан Хэнтийн аймгийн 95 жилийн омбэр зэнгэл наадмын Адуун зүргийн мандаа хурдан азрагны уралдаан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар зурдсан 100 орчим хурдан дүмний хөөд инхүү хандар хүн дуурайгаар газар өмбөрдөг хааны их өндөр дугунд алтан доосон өргөж байна. За ингээд өнгөн дээр Хэнтийн аймгийн Дархан сумын баяр зэнгэл наадамд 2 жил дараалан төрүүлээд байгаа Хэнтийн аймгийн Дархан сумын яаж ичин хурлын инкментийн хурдан ширэг газар гарч ирээд хөтөлсөн бол за ам хүзүүн дээр Хэнтийн аймгийн Баян нутаг сумын аймгийн алдарт Шараагийн утган өрдний эрхэм баярын хурдан буурлаад сумынхан баяр зэнгэл наадамд ам хүзүүн дурдалчаа давхруугаар уралдаж байгаа. Ээлгийн групп дээр тодулаан ширэгтэй өгөхтэй заахан бор азраг гараад ирсэн. Энэ бол одоо Хэнтийн аймгийн Баян нутаг сумын яаж очрооны хурдан бор азраг айлгийн групп дээр гараад ирсэн учраас жоо үзэгчтэй хаан харж байгаа 134 номертой мордсон байна. За ингээд хурдан азрагны уралдаанд дөнгөж эргээд одоо зулдарсан Хэнтийн аймгийн Дархан сумын яаж ичин хурлын инкментийн хурдан ширэг газар үүдэн хомрын ирээтэй гарч ирээ сайхан өдөөсөн. Энэ бол одоо галшрын бүсийн уралдаанд азраган соёолын төрүүлж байсан Дархан сумынхан баяр зэнгэл наадам сүүлийн 2 жил дараалан төрүүлж байгаа ийм одоо хурдан азраг байгаа. За ам үзүүн дээр нь Хэнтийн аймгийн Баян нутаг сумын аймгийн алдарт Шараагийн утган өрдний эрхэм баярын хурдан буур азраг гараад ирсэн учраас жоод айргийн групп дээр Хэнтийн аймгийн Нөрвөлөн сумын шижрүү хатын хурдан хөрөн алсан азраг гарч иржээ. Өдгөөгөөс 15 жилийн өмнө буюу аймаг байгуулагдсны 80 жилийн омбэр зэнгэл наадам хурдан хулмран харагдуулж ирсэн Хэнтийн аймгийн Нөрвөлөн сумын аймгийн алдарт шижрүү хатын хурдан хөрөн алсан азраг айргийн групп дээр гараад ирсэн учраас за тэр цаатар айргийн дөрөв дээр одоо таахан том хараацраг гараад ирсэн байна. Хэнтийн аймгийн Баян овоо сумын Батбаатарын хурдан хараацраг гараад ирсэн учраас жоод Хэнтийн аймгийн Баян нутаг сумын яаж очрооны
хурдан баратраг айргийн давтар гараад ирсэн байна. За 6 дээр одоо ихтэлтэй сайхан хөрөн газар 200 номертой мордож байсан. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын үе Чулуунбаатарын Түмэн насны хурдан хөрөн газар гарч ирсэн байна. За Түмэн насны хурдан хөрөн газар бол одоо 6 дээр гараад ирсэн өшөж байгаа үзэгчтэй охин харж байгаа. Ахиад одоо 82 номертой мордсон сайхан хул газар одоо мэдэн дээгүүрхэн гараад ирсэн өшөж байгаа үзэгчтэй охин харж байгаа. Ихтэлтэй сайхан цавтар газар бол одоо гараад ирсэн үлжий цэцгний үе Адие төмрийн хурдан цавтар газар бол одоо гараад ирсэн өшөллээ. За ингээд хурдан газрын уралдааны үзүүрийн хитэн газар бол одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулж байна. За цэнхэр утастай хүүхэдтэй сайхан 1 номертой мороодраг одоо Хинтээ аймгийн мөрөн сүмийн яаш найдан зүрэнгийн инкотын хурдан бараадраг мөн одоо ороод ирсэн өшөж байгааг үзэгчтэй охин харж байна. Арын хитэн газрын донд одоо цагаан утастай хүүхэдтэй сайхан хөрөн халдсан газрыг урьшлаад байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сүмийн аймгийн алдарт яаш Ядмын Батүлзийн үеж хурлуулдаг Бат цэцгийн дундын хурдан халдсан газрыг байна. Энэ наадлаар ногоон өмөттэй хүүхэдтэй 5 номертой морцсон сайхан саар газрыг урьшлаа. Энэ бол одоо Баян Адраа сүмийн 95 жилийн омбэр цэнгэл нааданд айрагчаа давхар ягаар үеж хурлаж байгаа. Хинтээ аймгийн Баян Адраа сүмийн яаш Дүнгийн Батрын Мөнгөн 2 одоо хурдан саар газрыг өнөөдрийн нааданд 15 6-гийн багцаа сурчлаа. За ингээд хурдан газрын уралдааны үзүүрийн газрынуудыг одоо үзэгчтэй охинд харуулдаг байгаа. Энэ хамгийн надлаар ногоон утастай хүүхэдтэй сайхан саар газрыг бол одоо Хинтээ аймгийн Баян Адраа сүмийн яаш Дүнгийн Батрын Мөнгөн 2 хурдан саар газрыг нутгийн түмэн бол одоо Мангажигийн саар гэдэг нэрээр нандахгүй сайн мэдээ сүүлийн 2 жил дараалан сумынхаа нааданд харагдаад байгаа. Арын хитэн газрынхын өнгөн дээр 1997 оны улсын их хурцингээд наадам хан уулын ратан дуулын хувьд хөдөлмөрийн матар даваа хүүгэн хитэн газрагтай энэ дэн цөөхөн сайхан уралдаж ам хүзүүнд дурдсан Хинтээ аймгийн Зэггэр мандал сүмийн Самдаг дөржийн оонон газрын төлийн дөл Цэрнэнгийн заяа 2 хурдан харатраг орж ирлээ. Хийн дээр 82 номертой морцсон сайхан хул атраг ороод ирсэн байгаа. Тэр бол одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сүмийн яж Нямагийн баасан доггүй хурдан хул атраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харж байна. Энэ хамгийн наадлаар нь цэнхэр утастай хүүхэдтэй сайхан цагаан мөр атраг нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ одоо Хинтээ аймгийн Баян утаг сүмийн бие мэтгэн алтан хуйгийн хурдан цагаан атрагтай тун адилхан атраг бол одоо гараад ирсэн болтой байна. За ингээд энэ хитэн атрагныхын өнгөн дээр Хинтээ аймгийн нөрөвдөн сүмийн яж Шижрбаатарын хурдан халдсан атраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа 200 номертой морцсон Хинтээ аймгийн дэлгэр хаан сүмийн яж Чулуунбаатарын Түмэн насны хурдан хүрэн атраг арын хитэн атрагны өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа. За Шижрбаатарын хурдан халдсан атрагны цаадлаар нь одоо бараатраг дуулаад уршилж байгаа шиг байна. За тэр бараатраг бол одоо Хинтээ аймгийн мөрөн сүмийн инкотын хурдан бараатрага ингээд хан Хинтээ аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн омбэр цэнгэл наадмын Адуун зургийн мандал хурдан газрын уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн дархан сүмийн яач Ичин хурлын ангимнтын хурдан шарга газар 2 үүдэн омөр яриатай гарцлаа сайхан өдөөсөө. За шарга газрыг бол одоо Хинтээ аймгийн дархан сум Отол сансар уулын өшөөнд одоо дөрдсөн энэ сайхан одоо хурдан дүмнэг өнөөдөр Адуун зургийн мандал хурдан газрын уралдааныг нэлээд зэрэгхэн гарч ирээ өдөөсөн бол Хинтээ аймгийн Баян утаг сүмийн Отгон эрхэн бэрийн хурдан буурласаа сумынхаа нааданд ам хүзүүнд дурдсан байгаа. Айргийн гурав дээр Хинтээ аймгийн мөрөн сүмийн яат найдан зүрэнгийн инкотын хурдан бараатраг гараад ирсэн бол айргийн дөрөв дээр одоо сайхан хараатраг уучлаад байгаа 105 номертой морцсон Хинтээ аймгийн Баян овоо сүмийн Батбаатарын хурдан хараатраг айргийн давтар гараад ирсэн бол за мөн одоо Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сүмийн Ган эрдний хурдан дээр дадраг дээр айргийн 5 газрын ардал дээр 6 дээр орж ирлээ. Хинтээ аймгийн дэлгэр хаан сүмийн үе яаж баасан нэггүй хурдан хул дадраг одоо энэ хамгийн наадлаар нь орж ирээд уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Ахаад одоо энэ наадлаар хатган сөхөөстэй цагаан овцтой өгөөдөө хүрэн алцсан газар уучлаад байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сүмийн аймгийн алдарт яач Ядмын Батүлзийн үеж хурлуулдаг Мөнгөн сүмийн яач Бат цэцгийн зундын хурдан хүрэн халдсан газар бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд хурдан газрын уралдааны үзүүрийн нэг одоо 10 хэдэн газар бол одоо ингээд зангиртал одоо бөөнд өгсөн урьшлаад байгаа үзэгчтэй охин харж байгаа. За Бат цэцгийн дундын хурдан хүрэн халдсан газар бол одоо энэ Хинтээ аймгийн дэлгэр хаан сүмийн Нямагийн баасан доггүй хурдан хул газрын ард дээр одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харж байна. Энэ ардлаас одоо тэр цагаан газрынхын өнгөн дээр улаан цамцтай өгөхөдөө жижигхэн хэр газар гараад ирсэн байна. Торгон аймгийн 70 жиргалан сүмийн яж Бат уйгийн давааж үе хурдан хэр газар мөн одоо орж ирсэн уршиллаа. За ингээд хурдан газрын уралдааны үзүүрийн газрынуудыг одоо үзэгчтэй охиндаа сайхан харуулдаг байгаа. Хинтээ аймгийн Зэггэр мандал сүмийн Цэрнэнгийн заяа 2 хурдан хараатраг орж ирсэн бол өнөө жилийн Монгол төрийн хэрцэнгэл нааданд хурдан зэр дасаргаан айргийн дөрөв дурдлуулсан Хинтээ аймгийн Баян овоо сүмийн аймгийн алдарт яж нэргэн атраг 2 хурдан буган атраг орж ирлээ. Ногоон өмөттэй өгөөдөө сайхан буган атраг ороод ирсэн байгаа. Энэ бол одоо шүтлэн өрөө дорн аймгийн бэрцэнгэл нааданд айргдэж байсан. Өнөө жил одоо Баян овоо сүмийн бэрцэнгэл нааданд түрүү мөгнө дурдлуулсан Хинтээ аймгийн Баян овоо сүмийн аймгийн алдарт яж нэргэн атраг 2 хурдан буган атраг гарч ирсэн. За буган атраг бол одоо яг аргагүй хурдан атраг байгаа. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Мөнгөн сүмийн Бат цэцгийн дундын хурдан зэр талдан атраг одоо гараад ирсэн уршилж байгаа бол за цаадалд нь одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сүмийн яд Нямагийн баасан доггүй хурдан хул атраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Хинтээ аймгийн үлзий тусганы үе яаж Адие төмрийн хурдан цавтар атраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Арын хитэн газрынхын өнгөн дээр Хинтээ аймгийн Зэггэр мандал сүмийн яж Цэрэн нандгийн заяа 2 хурдан хараатраг гараад ирсэн байна. Түүнийх нь ардал дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сүмийн яж Чулуунбаатарын Түмэн насны хурдан хүрэн атраг 200 номертой морцсон мөн одоо уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Улаан өмөттэй өгөөдөө сайхан шарга атраг бас одоо нэг гарч ирсэн уршиллаа. Энэ хитэн газрын хамгийн ардал Төвсгөл аймгийн дараалан сүмийн Өсгөн мул сайхны хурдан шарга атраг гараад ирсэн уршилж байгаа. Хинтээ аймгийн Хэрдэн сүмийн яа Дашнымын Молдовын хурдан хул атраг энэ одоо ороод ирсэн уршиллаа. Түүнийх нь ардал дээр Хинтээ аймгийн Баян утаг сүмийн аймгийн алдарт яа Надан өмөрлийн бачиргалын хурдан хонгор уурал атраг орж ирсэн уршилж байна. Хинтээ аймгийн Баян атраг сүмийн бэрцэнгэл нааданд 2 жил дараалан одоо түрүү магнад хурлаад байгаа.
Хинтээ аймгийн Баян Атрах сумын Чулуунбаатарын нэмнэн мадрын хурдан цагаан бор атраг нэлийн эрчтэйхэн уршиллаа. 3 номертой мөрцөн Чулуунбаатарын нэмнэн мадрын хурдан бор атраг бол одоо сум үзгэн байгуулагчныхаа 95 жилийн төрүүлчихэд давхаргүйгээр өнөөдрийн хөрс ингээд наад нь алтан доосон өргөж байгааг одоо үзэгчтэй охин харлаа. За ингээд арын газрынуудыг одоо үзэгчтэй охиндээ захин харуулж байгаа. Хан Хинтээ аймаг үзгэн байгуулагчны 95 жилийн өмнө ингээд наадмын хурдан азрагны уралдааны нэг дунд том бүрэн дээр явж байгаа азрагнуудыг үзэгчтэй охиндээ харуулж байна. Мөр дэргэнгүүд одоо үзүрдүүхэн гарч ирсэн Баян утга сумын очирвааны хурдан бор атраг гараад ирсэн бол энэ хэдэн мөн азрагны хамгийн ардалт нь ногоон уцтай хүүхэдтэй захин шарга атраг гараад ирсэн. Энэ бол одоо Баян утга сумын бэрс ингээд нааданд дөрүүлсэн Баян утга сумын яаж данзаны мөнгөөрийн хурдан шарга атраг гарч ирсэн байна. Дунд аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт яаж будын өрөн болтын хурдан загал гэж говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд аяр гэдэж юусэн хурдан загал атраг мөн одоо энэ хэдэн азрагны ардал дээр гарч ирсэн уршиж байгааг одоо үзэгчтэй охин сая орлаа. За одоо өөрчлөлт үзүүрийн газрынуудыг ахин харуулнаа. Энэ хэдэн газрынхын өнгөн дээр Дунд аймгийн Луус сумын үеж Гамбатын мигмар сайхны хурдан халиун атраг гарч ирсэн байна. Соёлын халиун атраг бол одоо энэ Хинтээ аймгийн Баян утга сумын Араашийн насан батын хөнгөн адуу байгаа. Түүний ардал дээр Хинтээ аймгийн Баян утга сумын Батнаруу сумын аймгийн алдарт тэгээ Цэгмэдийн зөргийн хурдан шарга атраг соёлын үрээ Хинтээ аймаг зохион байгуулагдсан Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяр гэдэж юусэн юм одоо хурдан атраг байгаа. За энэ хэдэн газрынхын цааталд одоо Дорнов аймгийн дэлгэр сумын үеж очир хүрэн бачиргалын хурдан хул атраг гараад ирсэн Хинтээ аймгийн Баян утга сумын Адуучин Жимбагийн хөнгөн адуу Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт байж бүрөвжүүн мөнгөн сүгөө журлуулдаг хурдан хул атраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Зөвдлийнхэн үний онгоргоотор 3 нүдний дадгай чандман намагтай сайхан буур атраг мөрдөж үзсэн. Тэр одоо сая наадалт нь гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За одоо өөртөө зүрхийн азрагнуудыг сайхан харуулна. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр Бэрхийн сангийн аж ахуйн өсгөн мөг цаахны хурдан шарга атраг гараад ирсэн бол Дорнов аймгийн Далан жаргалан сумын даваачгүй хурдан хэр атраг түүнийх нь ардал дээр байна. Мөн одоо Хинтээ аймгийн Баян атраг сумын үеж Чулуунбаатарын нэмнэн мадрын хурдан бор атраг мөн ороод ирсэн уршилж байгаа Ёндоо хандсангийн эдсэн Дашнымын мөлдөөдрийн хурдан хул атраг мөн өнөөдрийн нааданд одоо мэдэн дээгүүрхэн гарч ирсэн уршиллаа. 29 номертой мөрдсөн Хинтээ аймгийн Батнаруу сумын бие мэдхгүй алтан хүйгийн хурдан цагаан атраг хамгийн ардалт нь байна. Энэ бол одоо өнөөдөр сумынхаа мэрс ингээд нааданд дөрүүлсэн Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан Хинтээ аймаг зохион байгуулагдаад аяргийн тав дээр орж чогсоор руу 9-д орж ирсэн юм одоо хурдан атраг байгаа. За мөн одоо Сэнкэр мандлын Тэрэн нүнгийн заяа хоёрын хурдан хар атраг арын хэдэн азрагны өнгөн дээр өвөө хааны 1997 оны улсын хурц ингээд нааданд аман хүзүүн дурлаа тэр жилийн галшрын бүсийн уралдаан төрүүлж байсан. Хойдон жил нь их хур дурлаанд одоо аяр гэдэж юусэн гэдгийг үзэгчтэй охин сайн мэднэ. Оонон хар атраг. За энэ хэдэн азрагныхын өнгөн дээр бол одоо сайхан богон алтар атраг урьж таатгаа. Өнөө жилийн Монгол дөрөв хөрц ингээд нааданд хурдан зэр засагаан хайрагдуулсан Баян овоо сумын нэргэн атраг хоёрын хурдан богон атраг ороод ирсэн байгаа. Өнгөн дээр ногоон цэжнэтэй сайхан бор халдсан атраг бол Дунд аймгийн Хулц сумын аймгийн алдарт дэмчиг зоодлын эрүүлтийн хурдан бор атраг ороод ирсэн Дунд аймгийн Цагаан дэлгэр сумын хөнгөн адуу. Өнөө жил Хинтээ аймгийн Баян утга сумын зохион байгуулагдсан аймгийн өмнөд бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяр гэдсэн ийм одоо хурдан азрагаа өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдаад Дорнов аймгийн зүүн бүс төвшин сүмбэр уулын дэглэгийг барьсан ингээд нааданд хязаалан үрийн атраганд дурлаж аярагдсан. За баасан дөрвийн хурдан хул атраг мөн одоо аяргийн давтар хэвэр ямаа. За ингээд азрагны уралдааны ам хүзүүн дээр Хинтээ аймгийн Баян атраг сумын Дүнгээ Баатрын мөнгөөрийн хурдан саар атраг гараад ирсэн. Хязаалан наснаас хойш одоо аймаг сумар нутгата аяр гэдрүү алдааг байгаа. Ийм одоо хурдан сайхан дүмнэг өнөө жил одоо сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө барьсан ингээд нааданда аяргийн ураг хурдалсан. За ингээд хан Хинтээ аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө барьсан ингээд наадмын хурдан атрагны уралдааны Хинтээ аймгийн дархан сумын үеж Ичин хурлын инкментийн хурдан шарга атраг хөтөлсөн хэвээрээ. За шарга атраг бол ер нь төхөөрөмж наадал одоо хөтөлсөн. За аргагүй бас одоо хурдан байгаа атраг байна. Инкментийн Ичин хурлын одоо хурдан шарга атраг гадуун сүргийн мандлын атрагны уралдааныг одоо сэрэгхэн сайхан хөтөлсөн хэвээрээ урьдчилаад бол халахын сэтгэн аймгийн Жонон онгийн хөшөө юу Хинтээ аймгийн Баян атраг сумын үеж мөнгөөрийн хурдан саар атраг ам хөтөн дээр гараад ирсэн. Хинтээ аймгийн Баян утга сумын аймгийн алдарт шарын утган эрдний юу эрхэм мэрийн хурдан буур атраг аяргийн ураг дээр гараад ирсэн. Шарагийн утган эрдний хөнгөн адуу. За говьолтой аймгийн Найшир сумын Нямбугийн жилхаа зургийн Донор халдсан гэдэг азар засгийн газрын бүрэн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 3 харагдсан. Тэр одоо хурдан халдсан атрагны унган эзэн отгон эрдний юу эрхэм мэрийн хурдан буур атраг гараад ирсэн бол цаатлаар Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын үеж ган эрдний хурдан дээр дасраг уршиллаа. Арын гурван атрагныхын өнгөн дээр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын үеж Нямагийн Баасан догтын хурдан уул атраг Дунд аймгийн Хулц сумын аймгийн алдарт дэмчиг зоодлын эрүүлтийн хурдан буур атраг. За наадад нь одоо 147 номертой мөрдсөн байсан баха. Хатан үзүүртэй сайхан алтар хээр атраг бол одоо бүртгэл дээр арайхан бүртгэдэггүй атраг байлаа. Түүнийх нь ардалтаар Дорнов аймгийн Далан жаргалан сумын Батуйгийн даваачгүй хурдан хээр атрага. За Хинтээ аймгийн Баян овоо сумын аймгийн алдарт нэргэн атраг хоёрын хурдан богон атраг хамгийн ардалт нь Хинтээ аймгийн Нөрүүлэн сумын аймгийн алдарт шижрүү хатуй хурдан хүрэн алдсан гэсэн юм нэг 10-аад атраг бол одоо өтөрийнхээ эдэн атраган дээр гарч ирээ жаахан сэрэгхэн болсон.
За ингээд хааны өндөр довн зохион байгуулагч гэж ихэзэн мөг Чингис хааны аврагын хөлгийн нутаг болсон хан хинтээ аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө цэнгэл наадмын азарганы уралдаан гарааны зурхаагаас иргээд үндсэндээ бол одоо газрын талд орж ирж байгаа. За ингээд үзүүрийн нэг 10 хэдэн газар бол одоо арийнхаа газарнуудаас жаахан сэрэгхэн болсон байгаа үзэгчтэй охин харж байгаа. Арын хэдэн газрынхын өнгөн дээр хинтээ аймгийн Батнар усум яаж бие мэдхгүй алтан үеийн хурдан цагаан газар гараад ирсэн бол за 3 номертой мөрдсөн Баян газар сумын бэрс ингээд наадмын 2 жил дараад нь дөрүүлээд байгаа. Чулуунбаатарын Нэмдэн Батрын хурдан бараацраг мөн одоо ард тал дээр нь гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. Ахаад одоо сайхан халтар хээр өдрөгөөс одоо гараад ирсэн уршилдаа хамгийн надлаар нь хинтээ аймгийн Зэггэр мандал сумын Цэрэн мандгийн заяа хоёрын хурдан хараацраг гарч ирсэн бол өнгөн дээр нь ихтэлтэй сайхан цавьтар азраг гараад ирсэн. Энэ бол одоо хинтээ аймгийн Өлзий тусганы үеж Адиа төмрийн хурдан цавьтар азраг гарч ирсэн байгаа. За хар азрагны одоо зөв талдан дээр одоо ягаан өнгөтэй өгөөтэй сайхан бор азраг 63 номертой мордсон. Тэр бол одоо хинтээ аймгийн Батнар усум яа Саран гэрлийн хурдан бор азраг гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Мөнхгөн сумын аймгийн алдар пиаж Ядмын Батөлцийн өж хурлуулдаг Батцэцгийн зөндөө хурдан халдсан азраг дээр хамгийн цаадалд нь байгаа. 181 номертой мордсон хонгор халдсан азраг өнөөдрийн наадманд гарсан цагаас бас одоо сайхан дархинд оруулаад байгаа. За 181 номер бол одоо бүртгэл дээр арайхан бүртгэдэггүй юм шиг байна. Хайгаад одоо олдохгүй юм. За 12 бүхэн газрынхын өнгөн дээр өсгийн булцаахны хурдан ширэг газар орж ирсэн бол түүнийг нардал дээр Баян утга сумын Надан өмрөлийн бацралын хурдан хонгор буур газар орж ирлээ. Өнгөрсөн жил аймгийнхан барьсан ингээд наадам аман хүч үзсэн хязаалан үрэ аймгийнхаа наадам түрүү магнад хурдалж байсан. Дорноо аймгийн хотогтын хурд уралдаанд очиж мөн одоо хайрагдаж байсан. Өнгөрсөн жил одоо засгийн газрын төвийн бүс Багануурын нэнжиг наадамд бол одоо долоод хурдалсан юм одоо хурдан газаргаа өсгийн булцаахны хурдан ширэг газар бол одоо 8-д хурдалж байсан санагдаж байна. За энэ нөгөө араас одоо хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Түмэн насны хурдан хүрэн газар арын хитэн газрынхын өнгөн дээр байгаа харагдаж байна. Нэг номертой мөрдсөн Мөрөн сумын Энкотын хурдан барадраны наадлаар хинтээ аймгийн Хэрдэн сумын Дашнымын Молдоватын хурдан хул азраг оршиллаа. За Дашнымын Молдоватын хурдан хул азраг бол одоо яахан аргагүй хурдан азрагалдаа өнөө жил одоо Баян усгийн хотгийн бүсийн уралдаанд одоо хайр ярахнаар хурдалсан Баян утгийн сорилог уралдаанд мөн одоо хайрагчаад байгаа. За ингээд хамгийн ард талд нь Батнар усгийн яа Саран гэрлийн хурдан барадраг гараад ирсэн бол Өлзий тусганы үеж Адиа төмрийн хурдан зардар азраг гундалт нь одоо сайхан хар азраг уршлаад байгаа. 97 оны улсын хурц ингээд нааданд хан уулын ратан дуулын өвөө буян тухайгийн буурал дамжид аман хүзүүн дурдаж байсан хинтээ аймгийн Зэггэр мандал сумын Цэрэн намгийн сандаг дөржи оонон хар азрагны төлийн дөл заяа хоёрын хурдан хар азраг өнөө жил одоо жаргалтааны бүсийн уралдаанд төрүүлсэн Цэнгэр мандал сумынхан барьсан ингээд наадам 4 аман хүзүүлсэн ийм одоо дөмөг хурдан төмнөхэ. За өсгийн булцаахны хурдан ширэг азраг хийн дээр өршөлж байгаа хинтээ аймгийн Баян утга сумын Надан өмрөлийн бачргалын хурдан хонгор уурал азраг гараад ирсэн байгаа. За хуурн нөлгөөтэй хурдан хонгор уурал азраг өнөөдрийн наадамд одоо бүөрээрэн үзүүрийн хэдэн азраган дээр залгаж уруулах юм байгаа үлгөө дээ. Хинтээ аймгийн Нөрөвлөн сумын Шижир баатарын хурдан зэр давсан азрагны ард тал дээр одоо гараад ирсэн өршөлж байгаа бол за дунд талд нь одоо хинтээ аймгийн Батнар сумын бие мэдхгүй алтан үеийн хурдан цагаан азраг за хан хинтээ аймагтаа бас л одоо олон дөрүүлж харагдсан ийм одоо зартай хурдан азрагаа өнөө жил Батнар сумынхан барьсан ингээд наадам төрүүлжээд давхар үегаар одоо уралдаж байгаа. За ардын хэвсгэлийн түүхэн 90 алдарт 97 жилийн үндэсний хөрс ингээд нааданд хурдан зэр засаргаа хайргийн дөрөв туртуулсан хинтээ аймгийн Баян уусмын аймгийн алдарт үеж нэргэн атар хоёрын хурдан богон алдар азраг бол одоо сумынхаа нааданд дөрүүлжээд давхар үегаар бас одоо хурдтаж байгаа. Өөрийнх нь одоо унган атуу байгаа. За цаадалт нь бол одоо хинтээ аймгийн Баян адраг сумын үе аач Чулуунбаатарын Нэмдэн Батрын хурдан бор азраг гараад ирсэн. Бор азраг бол одоо сумынхаа 95 жилийн өмнө ингээд наадам төрүүлжээд давхар үегаар иж уралдаж байгаа. За өнгөн дээр нь 147 номертой мордсон сайхан гулгар дуухан хийстэй халтар хээр азраг одоо гарсан цагаас дархинд уралдаад байгаа. 147 номер бол одоо бүртгэл дээр бүртгэдэг учраас хээр азраг бол одоо танигдахгүй азраг байна. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт бияж Дэмчиг цоотлын хэрүүлтийн хурдан бор азраг гарч ирсэн бол энэ гурван азрагныхын өнгөн дээр хинтээ аймгийн Баян утга сумын аймгийн алдарт бияж Шираагийн утган эрдний юу эрхэн мэрийн хурдан хүрэн буур азраг гарч ирсэн. Сумынхаа нааданд намын хүзүүнд ордолсон Дорноо аймгийн Далан жиргалан сумын Батуйгийн навааж үе хурдан хээр азраг мөн одоо гурван азрагны ард талд байгаа. Цаатлынхан дээр хатган загвартай зархан жижигхэн зэр азраг бол Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын яаж ган эрдний хурдан зэр азраг өнөөдрийн нааданд 160 номертой мордсон. За ингээд аман хүзүү хайргийн 3 дээр одоо гараад ирсэн уршилж байгаа юм байна. Аман хүзүүн дээр бол одоо хинтээ аймгийн Баян адраг сумын яаж Дүнгээ Баатрын мөнхгүйрийн хурдан заар азраг хязаалан үрэ сумынхаа нааданд харагдаа биндээ сумын мэрсэн ингээд нааданд харагдаж байсан баг. За өнгөрсөн жил одоо сумынхаа нааданд дөрүүлээд өнөө жил бас одоо түрүү магнад урдсан азрагаа. За Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт Дэмчиг цоотлын хэрүүлтийн хурдан бор алсан азраг хойноос одоо нэг үлдмээр болоод одоо үзүүрийнхээ хэдэн азраган дээр эргээ залгаж байгааг одоо үзэгчтэй ахын харлаа. За шарга азрагны байр бол одоо яг хэвээрээ юм аа. Ер нь одоо хонхох зайгүй дүүрэн сайхан олтой мордсон бүтэн хөлсөн одоо сайхан задгаарч явах шиг байна. За шарга азраг бол одоо хурдан азраг байна. За халахын Цэцэн аймгийн Боржин Цэцэн онгийн хушууны голом дутдаг Оцол Сансар уулын хушуунд ялагддаг хинтээ аймгийн Дархан сум гэдэг бол одоо яахан аргагүй хурдтай сайхан удаг 1998 оны Монгол төрийн хөрс цэнгэл наадмын азрагны дөрөв бол одоо хинтээ аймгийн Дархан сумаас тодорж байсан гэдгийг үзэгчтэй авах мэднэ. Дархан сумын Монгол улсын алдарт бияж улам буян дэлгэрийн гуйлан зэр дэгдэг азраг бол одоо түрүү магнад хурдалж байлаа. Мөн одоо хинтээ аймгийн Дархан сумаас Монгол төрийн хөрс цэнгэл наадманд одоо гурав дөрүүлсэн Сундын ширэг гэдэг мөр одоо Дархан сумын унган атуу Лугсан дуур гэдэг хүний унган атуу гэж одоо түүхэнд үчигдсэн байдаг. За хинтээ аймгийн Дархан сум
байсан бол одоо яахан аргагүй их хурдны сайхан үлгийн утгаа. За шаргатарган дээр бол одоо Хэнтэй аймгийн баян газар сумын яаж Дүнгийн Баатарын мөнгөний хурдан саар датраа залгалаа. За саар датраг бол одоо ер нь яралцтал хараагаад байгаа. За шаргатраг бол одоо ануухан байгаа байна. Өнөөдрийн наадамд одоо шаргатраг Хэнтэй аймгийн Дархан сумынхан бэрзэнгэл наадам түрүүлжээ давхруугаар ижруулж байгаа. За арын саар датраг бол одоо баян газар сум үүсгэн байгуулагчны 95 жилийн өн бэрзэнгэл наадам Аяргийн гурав дурталчаад мөн одоо давхруугаар ижруулж байгаа. За саар датраг одоо Халахын Цэцэн аймгийн Хөвчин Жанун ангийн хошууны голом нутаг болсон Хэнтэй аймгийн баян газар сумынхан бэрзэнгэл наадам 2 жил дараалан аригдсан өнгөний шаргатраг бол одоо Дархан сумынхан бэрзэнгэл наадам 2 жил дараалан дөрүүлсэн ийм одоо цуутай хурдан дүмнэхөд өнөөдрийн хатарганы уралдааныг хөтөлсөн хэвээрээ. За Дорнов аймгийн Далдан жиргалан сумын Батхуйгийн Наваажуу Эр Атраг Аяргийн урагтаар Хэнтэй аймгийн баян нутаг сумын Отгон эрдэнэ эрхэн бэрийн хурдан буурлалаар дөрөв дээр гараад ирсэн өнөөдөр сумынхаа наадам намын үзүүн дурдсан ийм одоо хурдан азраг байгаа. За баян овоо сумын аймгийн алдар tuyаад нэргэн атар үерийн хурдан буган атраг бол одоо орж ирсэн уршилдаа. Шүтлэн өрөө Дорнов аймгийн бэрзэнгэл наадам Аяр гэдэж байсан байгаа юм. За 1930 хэдэн оны үед байдаг баха Хэнтэй аймгийн баян овоо сум бол одоо улсыг бэрзэнгэл наадам одоо нэр нь үчигдсэн байдаг. Тэр цаг мөчөөс хойш одоо даруй ураг одоо 80 жилийн ар дээр за нэргэн одоо атар хоёр гэдэг үеж хангуудын хатан дуулын өвөө за буян тухайгийн буурал дэнж хүн долоон худагтууд одоо хурдан зээл дасгарныхаа шанцыг гайхуулан байж хан хэнтийн нутгийн нарыг өндөр дөргөж Монгол төрийн хөр зингэл наадмаас Аярыг амсчаад ирсэн ийм одоо хиймэрлэг сайхан залуу үеж өнөөдөр аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн амбэр зингэл наадам хурдан бууган газаргын үзүүрийн хэдэн газарганд уралдаад байгаа. За өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан бүртийн уралдаанд харагдсан Дундгой аймгийн Хурдсумын аймгийн алдар tuyаа дэмжиг зоотлын эрүүлтийн хурдан бүр газар өнөө хавар одоо Хэнтэй аймгийн баян утаг сумын зохион байгуулагдсан аймгийн өмнөд бүсийн хурдан бүртийн уралдаанд азарган соёлын Аяргийн ураг турталсан. За энэ бол одоо хурдан газар өнгөрсөн жил Өмнөг аймгийн бэрзэнгэл наадам мөн одоо дөрөв мөнгөний турталсан байгаа юм. За өнөө жил одоо Сэлэн аймгийн зүүн хараад одоо очиж аярагдсан байгаа. Наадамд нь бол одоо Отгон эрдэнэ эрхэн бэрийн хурдан буурлалаар түүний ард тал дээр баян газар сумын бэрзэнгэл наадам сүүлийн 2 жил дараалан дөрүүлээд байгаа. Хэнтэй аймгийн баян газар сумын яаж Чулуун Баатарын Нэмдэн Батрын хурдан буурлалаар орж ирсэн. За бор газар бол одоо Аяргийн ураг дээр 3 номертой мордсон одоо үзүүр хэдэн газрын ард тал дээр гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй авах харж байгаа. За өнгөрсөн жил одоо аймгийнхаа бэрзэнгэл наадам хамаа үзүүн дурталж за засгийн газрын төвийн бүсийн хурдан бүртийн уралдаанд долоо дурталсан Хэнтэй аймгийн баян утаг сумын аймгийн алдар tuyаач надан өмөрлийн бачиргалын хурдан хонгор ууралдаг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ дээд талаар нь бол одоо дагмид дууны өгшөлтэй ийм одоо хурдан сайхан дүмнэх байгаа. За хан Хэнтэй аймаг бол одоо аргагүй бас одоо азраг дөрдөг сайхан нутаг л да. За 1951, 71, 91, 2001 гээд одоо ардын эзрэлийн тэгшон жилүүдийн төрийн хөр зингэл наадмын азрагны дөрөв бол одоо хан Хэнтэйчүүд хүрдсэн байдаг. Бас л одоо содон амжилтуудын эзэд бол одоо энэ хан Хэнтийн нутагт олон байдаг. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан цагаан азраг бол одоо Хэнтэй аймгийн Батнар улсын үеаш бие мэдэхгүй алтан хуйгийн хурдан цагаан азрага. Өнөө жил одоо сумынхан бэрзэнгэл наадам түрүү мөнгөний дурталсан ийм одоо хурдан азраг байгаа. Засгийн газрын зүүн бүсийн хурдан бүртийн уралдаа Хэнтэй аймаг зохион байгуулахад 9-д хурдалж байлаа. Нөрөвлөн сумын шижир баатарын хурдан халдсан азрагны буруу талаар нь Хэнтэй аймгийн Батнар улсын аймгийн алдар tuyаа цэгмэдийн зөргийн хурдан шарга азраг орж ирлээ. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын ургамалчин аймгийн алдар tuyаач халтарын алтан хуйгийн унган атуу байгаа. Өөрийг нь одоо баг халдсан гэдэг азрагныхан төлөм байгаа юм. За баян утаг сумын бэрзэнгэл наадам түрүү мөнгөний дурталсан данзан нэмийн мөнгөний хурдан шарга азраг мөн одоо энэ шижир баатарын хурдан халдсан азрагны ард дээр одоо залгаж байгаа харагдаж байгаа. Ногоон овцтой өгөхөд сайхан шарга азраг дааган насандаа улсын бэрзэнгэл наадам 10 турталж байлаа. Данзан нэмийн мөнгөний гэж одоо залуухан одоо уяач хүн байдаг. За ингээ хурдан шарга азраг нь өнөөдөр сумынхан бэрзэнгэл наадам дөрүүлж давхаргаар ирж уралдаж байгаа. За Хэнтэй аймгийн баян утаг сумын Адуучин Жимбагийн унган атуу Дорнов аймгийн дэлгэрэг сумын уяач очир хүрийн бачиргалын хурдан тул азраг одоо сая харагдаад өнгөрлөө. Цэрэн намгийн заяа хоёрын хурдан харацраг энэ хэдэн азрагны ард тал дээр байгаа. Дэлгэр хааны дүмэн настангийн одоо хурдан хүрэн азраг гараад ирсэн уршилж байгаа. Өсгийн бол цайхны хурдан шарга азраг мөн одоо гараад ирсэн өлтий тусганы уяач Адиа дөмрийн хурдан цавтар азрагны ард тал дээр Хэнтэй аймгийн Зэггэр мандал сумын уяач Цэрэн намгийн заяа хоёрын хурдан харацраг гарч ирсэн. За өвөө харацраг нь яг нэг одоо иймэрхүү азраг байсан болоо та зурган дээрээс харж байхад өн цагийн оонон харуу өвгөн ныйний алтан ишгөө гэж одоо шүлгэлсэн байдаг. За энэ хэдэн азраган дээр ахаад одоо араас нь 96 номертой марцсан сайхан цэгийн азраг орж ирлээ. За энэ бол одоо Хэнтэй аймгийн гал шарсам уяач Дарисрынгийн Наранбаатарын хурдан цавтар азраг байна. Түүний ард тал дээр Батнар улсын уяач Саран гэрлийн хурдан бүр азраг ороод ирсэн бол Хэнтэй аймгийн гал шарсам уяач Дарисрынгийн Наранбаатарын хурдан цавтар азраг мөн одоо өнөөдрийн наадмын нэлээд хойгноос орж ирсэн уршилдаа. За Хэнтэй аймгийн дэлгэр хаан сумын уяач Чулуун Баатарын түмэн настын хурдан хүрэн азраг одоо энэ харийн хэдэн азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. Өдгөөгөөс 15 жилийн өмнө Хэнтэй аймгийн 80 жилийн өн бэрзэнгэл наадам хурдан хулмран харагдуулж ирсэн Нөрөвдөн сумын шижир баатарын хурдан халдсан азраг гарсан цагаасаа их сайхан дархан дурлаа. Одоо 10-ын мөрөн дээр уршилж байна. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Малын бүрүүж байгаа мөнгөн сүхий үжирлүүлдэг Дорнов аймгийн дэлгэр сумын очир хүрийн бачиргалын хурдан хонгор азраг өнгөн дээр нь байгаа. Хэнтэй аймгийн баян утаг сумын уяач Данзан нэмийн мөнгөний хурдан ширэг азраг. За ер нь одоо эрчтэйхэн байх чинь вэ? Энэ гурван азраг одоо эрчтэйхэн байгаа. Хоёр ширэг азрагны дунд талд нь
хэнтэмгийн Батнар улсмын биеми тэтгэн алтан хуйгийн хурдан цагаан газар гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил Батнарын бүс Европтанд мөн удаа харагдсан баг. За өнгөн дээр нь бол одоо хэнтэмгийн Батнар улсмын аймгийн алдарт бие цэгмэдийн зөргийн хурдан шар газар гарч ирсэн. Соёлын үрээ энэ домон дээр зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн Европтанд аяр гидснаас гадна аймаг сумар нутагт олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан хүлэг байгаа. Хамгийн ард талд нь Баян газар улсмын уяаж Чулуунбаатарын нэмнэн матрын хурдан бор газар гогоод энэ хэдэн буян газрынхын ард талаар хэнтэмгийн Баян утга сумын надан өмрөлийн бачргалын хурдан онгор уур газар. За ахаад одоо уур талд нь хатган сакуутай сайхан зээр газар Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын ган эрдний хурдан зээр газар байгаа. Хэнтэмгийн Баян овоо сумын аймгийн алдарт бие нэргэн атар хоёрын хурдан буган газар бол одоо сумынхан мэрзэнгэл надан өнөөжил түрүү мөнгөнд хурдалсан газар. За буган газрынхын өнгөн дээр Дорног аймгийн далан жаргалан сумын яаж Бартуйгийн давааж буй хурдан эр газар гараад ирсэн бол ногоон зэжнэтэй атраган бор газар аяргийн дөрөвдөр гараад ирсэн байгаа. За энэ бол одоо атраган соёлын эмшин үзэгчтэй. За сая бол одоо хэл хэлтрэх шиг боллоо. Энэ бол одоо Дундгой аймгийн хурдсмын аймгийн алдарт бие дэмжиг зоодлын эр болтын хурдан бор газаргаа өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяр эзэн юм одоо зартай хурдан атуу. За хэнтэ аймгийн Баян утга сумын аймгийн алдарт бие Отгон эрдний хөө эрхэм баярын хурдан хүрэн буур газар сумынхан бэр надан ам хүзүүнд дурталчаа давхар ягаар ирж уралдаж байгаа. Ам хүзүүн дээр нь гарсан цагаасаа эхэлж хөдөөж уралдсан хэнтэ аймгийн дархан сумын яаж ичин хурлын инкментийн хурдан шар газар гараад ирсэн өнгөний язганы байр солигдож өнөөдрийн хэрцэнгэл наадмын язганы уралдааны өнгөн дээр хэнтэ аймгийн Баян атра сумын яаж Дүнгээ Баатарын мөнхөрийн хурдан саар газар гарч ирээ хөдөлжээ. За саар лазраг бол одоо сэвсэвсхэн гэж хөлөө аваад ер нь одоо хурдан байгаа асраг байна. Өнөөдрийн наадам саар лазраг бол одоо давхар ягаар аргагүй одоо тэнцэж уралдан мөнгөтэй болоо явчихлаа. За энэ бол одоо Баян атра сумын яаж Дүнгээ Баатарын мөнхөрийн хурдан саар лазрага нутгийн дүмэн хэнтэ аймгийн хойдлын хэдэн сумдийнхан бол одоо Мангажигийн саарлагддаг нэрээр нь бол одоо андахгүй сайн мэддэг ийм одоо хурдан асраг байгаа. Хязгаалan наснаас хойш аймаг сумар нутагт олон дөрвөлж харагдсан. За хэнтэ аймгийн дархан сумын бэрцэнгэл наадам 2 жил дараад нь дөрвөлж яддаг. Инкментийн эчин хурлын одоо хурдан шар газар гараад ирсэн бол Дундгой аймгийн хурдсмын аймгийн алдарт бие дэмжиг зоодлын эр болтын хурдан бор асраг ам хөтөр шургалаа. Тэнэн говийн тэргүүн хонгор асрагаар нь үзэгчтэй охин эр болдуу яачиг одоо андахгүй сайн мэднэ. Өнөөдөр бол одоо хааны өндөр довонд хурдан хөлгийнхээ шанцыг ялгаж хурдан бор асраг нь айргийн уруу дээр гараад ирсэн ушилж байгаа. За ам хөтөн дээр нь хэнтэ аймгийн Баян утга сумын аймгийн алдарт бие Отгон эрдний хөө эрхэм баярын хурдан бор асраг гарч ирсэн. Өөрийг нь одоо унган атуу байгаа. За Отгон эрдэн гэдэг залуугийн одоо унган атуу баруун бүсийн нэжиг нааданд 3 хайрагдсан Говьолтой аймгийн Дайшир сумын аймгийн алдарт бие Нямбугийн жилхаа сүрэнгийн Донор халдсан гэдэг асрагыг бол одоо Монголын мөрсөж андахгүй сайн мэднэ. За ари хэдэн асрагныхын өнгөн дээр Дорног аймгийн далан жаргалан сумын даваач буй хурдан эр асраг гогоод надан өмрөлийн бачргалын хурдан хонгор буур асраг. За мөн одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын ган эрдний хурдан зээр асраг. За цаатлаар нөгөө 3 номертой мөрсөн хэнтэ аймгийн Баян атра сумын мэрсэнгэл нааданд 2 жил дараад нь дөрүүлээд байгаа. Чулуунбаатарын нэмнэн матрын хурдан бор асраг орж ирсэн. За ер нь одоо дандаа хан хэнтэ аймгийнхаа сумдын мэрсэнгэл нааданд одоо аяр гэдэг төрүүлдэг болон аймгийнхаа нааданд аяр гэдэг төрүүлсэн зартай хурдан дүмэн нөхөд нь өнөөдрийн хөрцөнгөл нааданд одоо өнгөндөө үзүүрд өхөн уралдаад байгаа. За говийн дөгшин ноён утгын өдгийн утгаас ирсэн Дорног аймгийн далан жаргалан сумын яаж Бартуйгийн давааж буй хурдан эр асраг хааны өндөр довонд аргагүй одоо хурд хувааж уралдаж байна. Их говийн нэрийг одоо гаргаж байгаа. За араас одоо дандан нэмийн мөнхөрийн хурдан шар газар мэдэн ширүүхэн өлтөө орж ирж байгаа үзэгчтэй охин сая манай зурлаачин дөрөнд дарлаа. За ингээд 10-ийн бүрэн дээр яваад байгаа асрагнуудыг одоо сайхан харуулад байгаа. Өнгөн дээр нь бол одоо Дорног аймгийн далан жаргалан сумын яаж Бартуйгийн давааж буй хурдан эр асраг гарч ирсэн бол хэнтэ аймгийн Баян атра сумын Дамнин матрын хурдан бор асрагны ард талаар өнгөрсөн жил аймгийнхаа мэрсэнгэл нааданд зүүн бүсийн нэншиг нааданд түрүү мөнгөнд дурласан одон гогийн хэр асрагтай холбож ирээд аман хүзүүлсэн надан өмрөлийн бачргалын хурдан хонгор буур асраг байгаа. За хамгийн ард талд нь бол одоо хэнтэ аймгийн Баян утга сумын яаж Отгон эрдэн эрхэм баярын хурдан буур асраг гараад ирсэн ушилж байгаа. Дундгой аймгийн хурдсмын аймгийн алдарт яаж дэмжиг цоодлын эр болтын хурдан бор асраг Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын унган атуу боржигны богино хөлд атуу гэдэг чинь энэ дээ. За ингээ хийн дээр яваад байгаа сайхан буган алдар асраг бол одоо шүтлэн үрээ Дорног аймгийн мэрзэнгэл нааданд аяр идэж байсан нэргэн атар хоёрын хурдан буган асраг байгаа. За нэргэн атар хоёр яаж өнөө жил одоо Баян овоо сумынхан мэрзэнгэл нааданд 4 дөрвөгийн хүртсэн одоо дуулдаж байна да. Ардын рейх хүйцэнгэл нааданд атраг яригдуулсан аз өмнө алгандан магтаж ядаж байгаа одоо сайхан залуу өнөөдөр одоо аймаг байгууллагын 95 жилийн өмөрцөнгөл нааданд хурдан буган атраг нь айргийн дөрөвдөр гарсан цагаасаа эхэлж хөтөж уралдсан хэнтэ аймгийн дархан сумын яаж ичин хурлын инкментийн хурдан шар атраг айргийн урав дээр байгаа. За өнгөний саар дасраган дээр хэнтэ аймгийн Батнар сумын аймгийн алдарт яаж цэгмэтийн зөргийн хурдан шар атраг залгажээ. Сүхбаатар аймгийн уул уян сумын уул хэнтэ аймгийн Баян утга сумын яриад улсын ургамалчин аймгийн алдарт яаж цэгмэтийн зөргийн одоо хурдан шар атрагыг бол одоо аймгийн алдарт яаж халтрын алтан хуйг уйж урдлуулж байгаа. За халтрын алтан хуйг алдартын өөрийнх нь одоо онгон одоо цэгмэдийн зөргийн хурдан шар газар ам хүзүүн дээр. За нэргэн атар хоёрын хурдан буган газар айргийн 3 руу шургалаа. Айргийн 4 дээр хэнтэ аймгийн дархан сумын яаж ичин хурлын инкментийн хурдан шар газар сүүлийн 2 жил дараалан дархан сумынхан бэрзэнгэл наадам түрүү мөнөд хурдалсан ийм одоо хурдан атуу. За ингээд өнгөн дээр нь бол одоо шар газар нь гарч ирлээ. Өндөр хаан уул одоо бүгэн атууны сэтэртэй аргагүй одоо өндөр хаан уулын өрөөл хэрлэн уулын хөвөн зохион байгуулагдаж буй. Их эзэн мөгөд Чингис хааны аавраг их хөлгийн нутаг болсон хан хэнтэ аймаг үүсгэн
байгуулагдсан 95 жилийн өмнө барьсан ингээд наадмын антрагны урагдааны үзүүр талд нь одоо бүгээр зэрэгдээд байгаа. За ингээд Огтон эрдний эрхэм мэдээ хурдан буур дадраг түүний ардал дээр эрүүлтийн хурдан буур дадраг. За надан өмөрлийн бачралын хуурн толгойтой хурдан хонгор буур дадраг. Өнөөдрийн наадманд одоо ер нь буураараа үзүүрийн хэдэн газарганд хутгаж мэтэндээ. За арын хэдэн газарных нь өнгөн дээр Хэнтэй аймгийн баян газар сумын яаж Чулуунбаатарын Нэмнэн Бадрын хурдан буур дадраг уршилсан хэвээрээ. Дорнов аймгийн Далан жирлэн сумын яаж Батуйгийн Наваажуугийн хурдан хэр дадраг. Өнөөдрийн наадманд одоо туж сайхан дархин дурлалсаар байгаа одоо торны үзүүр дээр ирэхэд одоо үзүүрийн хэдэн газарнаас үлдчих шиг боллоо. За Нэмнэн Бадрын хурдан буур дадраг бол одоо сум үүсгэн байгуулагчныхаа 95 жилийн ойд одоо төрүүлчээд ирсэн юм одоо дадраг байгаа. Надан өмөрлийн материалын хурдан хонгор буур дадраг энэ одоо гараад ирсэн Баян утгийн сорилог уралдаанд хайрагдсан байгаа. За Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт дэмжиг зоодлын эрүүлтийн хурдан буур дадраг за нэг үлдмээр одоо дахиад одоо эргээд үзүүрийн хэдэн газарган дээр одоо залгасан хамгийн задарт нь Хэнтэй аймгийн Баян утгийн сумын аймгийн алдарт Шираагийн утган эрдний эрхэм бэрийн хурдан буур дадраг одоо гараад ирсэн уршилж байгаа. Нэргэн атар үеийн хурдан буган алтар азарган мөн одоо энэ дунд алтан өршлээд байгаа. Хөдөлж уралдаад байсан Дүнгээ Баатарын мөнхөрийн саар дадраг өнгөн дээр бол одоо Хэнтэй аймгийн Батнарын сумын аймгийн алдарт Цэгмэдийн зургийн хурдан ширэг дадраг гарч ирсэн. Аав нь одоо адуу судлалын доктор Цэгмэд гэж одоо сайхан буурал хүн Ямын Цэгмэд гэж одоо нэрлсэн байдаг. Адууны одоо Монгол улсад одоо дэлгэрсэн эмчлэгддэггүй ям өвчин гэдгийг одоо эмчилсэн ийм одоо хүн байсан юм байна. За ингээд бодохоор эднийхэн бол одоо адуутай холбогдохгүй байхын аргагүй ийм хөв заяаны ордон төрсэн улсуудаа. За ингээд Хэнтэй аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн өмнө барьсан ингээд наадмын алдраг бараанд орж ирэхэд Хэнтэй аймгийн Баян газар сумын үеч мөнхөрийн хурдан заар дадраг төрүүлэн эр төмөн болныг баясгалаа. За Батнар усмын Цэгмэдийн зургийн ширэг гадраг ам хүзүү эр болтын мөр гадраг цаашаа ханарсан эчин хурлын инкментийн хурдан ширэг гадраг айргийн 3 нэргэн атар үерийн хурдан буган гадраг 4 айргийн 5 эрхэм мэрийн буур гадраг 6 надан өмөрлийн буур гадраг надан өмөрлийн материалын буур гадраг эр болтын хурдан гадраг 3 дээр орж иж ханараа 7 орох юм да. За 3 номертэй мөрцөн гадраг 8-д орж ирлээ. Баян газар сумын Чулуунбаатарын Нэмнэн Бадрын хурдан гадраг 8-д орж ирлээ. За 9-д Хэнтэй аймгийн Баян газар сумын аймгийн алдарт яаж Балжирын гандууяга хурдан буур гадраг орж ирж байна. Данзан мөнхөрийн хурдан ширэг гадраг Баян утаг төрүүлсэн Даккурууяны адраг түүний ардал дээр Баян утаг сумын Нэмнэмжирийн хурдан Юмбу хүрэн адраг орж ирлээ. 3 баянгийн сангийн ачхан төр сайхны хурдан ширэг адраг орж ирлээ. Төвшин жирээгийн ан эрдний хурдан дээр дадраг Баян утгийн очирвааны дээр дадраг Давсан жиргэлэнгийн Даваажуугийн хурдан хэр адраганууд нэлээд дээгүүрхэн орлоо. Сүхбаатар аймгийн Онгон сумын Баатар ширийн дөржрийн хурдан буур адраг Биймэтгэн алтан хуйгийн хурдан цагаан адраг Дорногов аймгийн Дэлгэрэг сумын Очир хүрэн материалын хурдан хонгор адраг орж ирлээ. Хэнтэй аймгийн Галшир сумын Наранбаатарын хурдан тавдар адраг өнөөдрийн нааданд 20-ын багцаагаар орж ирлээ. Өнөөдөр Хэнтэй аймаг үүсгэн байгуулагчтай 95 жилийн ойд бас одоо Адраг сайхан төрүүлээ. Манай үзэгч өөрийгөө танилцуулахгүй юу? Оо би Хэнтэй ядрагийн Дүнгаатарын Мөнхөр гэдэг сумын алдарт байсан. Залуу байна. Саар адраг сүүлийн 2 жил сумандаа харагдсан адраг. Сүүлийн 2 жил энэ жил сумандаа 95 жилийнхээ ойгоор гурвалчаад ирж байгаа адраг. Хавжиг адраг. Урд өмнөх амжилтуудыг сайхан. Урд өмнө шазаалангаасаа ер нь хайрыг тасраагүй. Хомоохон амжилтууд. Хомоохон амжилтууд ер нь зуныхаа төрийн баяр наадам Бэндэр адраг гэсэн төрийн баяр наадам тэгээд жижиг шажигл наадамд орж саазрах та. Угшил удмыг нь сайхан. Угшил удам манай Жаргал сүрэн гээд ахын адууны одоо Жаргал сүрэнгээ хурдан ухаан азрахтай ах байсан. Тэр ах маань хүүхдүүд маань бэлгэнд өгсөн. Шазаад өрөө өгсөн юм а. Тэгээд тэрнээс хойш хурдлаад л. Тэгээд өнөө Хэнтэй аймгийнхаа 95 жилийн баяр наадам дээр сайхан дөрүүлсэндээ баяртай байна. За дахин баяр гамж. За баярлалаа. Баяр хүргэе өнөөдөр аймгийнхаа 95 жилийн одоо азраг харагдуулаа. Манай үзэгч өөрийгөө танилцуулахгүй юу? Нам Хэнтэй аймгийн Дахин сумын хамаалцаач ангинд гэдэг. За ширэг газрынхаа удам мөчлийг сайхан яриад байна. Удам эцэг Хэнтэй дархан манай хадам аймаг газар шаргуу гэдэг хүний хантаны эцэгтэй. Эхин миний өөрийн хүрээ газрын нэг төлөвөн сарсан. Энэ жил сумандаа төрүүлсэн азраг. Энэ жил сумандаа төрүүлсэн. За урд өмнөх амжилтуудыг сайхан яриад байна. Нодон сумандаа төрүүлсэн. Тэр нь сумарнтаа тань 20 гаруй гардаг авч байна да. За дахин баяр гамж. За баярлалаа. Тэмгээ Баян утга сумын аймгийн алдарт байж отгоор ингээд юм байна. За буур дадраны удам мөчл ханах одоо байна. Манай өөрийн онго адуу. Энэ хортой хүрээ зэрэг гэдэг тэрний юм тоол. Урд өмнөх амжилтуудыг сайхан. Сая сомондоо мөзөөсөн. За хязгаалаараа шүдлүүр нэг баг наадам нэлээ орсоо. Тэ. Сая сомондоо ламаа хөдөлчөөл ирж байгаа. Энэ жилийн одоо 2 дахь уу яа? Энэ жилдээ 2 дахь уу яа? Хардын дрийг хоёрсон гал нааданд азраг харагдуулсан. Аймагтаа ахаад одоо азраг харагдуулаа тийм ээ. Өөрийгөө танилцуулаад сэтгэлдээ бидэнд тооцсон. За сэтгэл өндөр байна. Саяхан улсынхаа наадамд азраг харагдуулаад өнөөдөр аймгийн наадамд азраг усаа харгийн нэрээр тавьгууллаа. Баяртай байна. Өнөө жил сайхан одтой хадж байна. Буган азраг урд нь бас Дорн аймгийн нааданд харагдж ирсэн баг. Урд өмнө томоохон амжилтуудыг нь яриад байгаа. Дорнтын наадам шүтлэн багт шүтлэндээ 3-т орж ирсэн. Тэгээ өнөө жил сумандаа төрүүлээд ирсэн. Тэгээд аймагт харагдлаа.
Удам өгшил харахад байна. Удам өгшил манай өөрийн халтар азарганы төл. Тийм адуу да. За дахин баяргийн амжилт төсөө бас одоо Хентинотынхаа нэрийг олон том нааданд одоо гаргаарай. За баярлалаа. За энэхүү хан Хэнти хуудын аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн амбар цангад наадмын Адуун сүргийн малдай хурдан алдарганы уралдаанд түрүүл жаргсан хурдан шандас түмэн экодын алдар цолыг дуудаж шагналыг гардуудан хөгж өргөж байна. За түрүү мөнгөний хурдсан Хэнти аймгийн баян газар сумын үе Дүнгээ Баатарын мөнгөний хурдан сар насраны байшагантай хан Хэнти аймгийн засаг дарга Таван самдангийн гам мэм бол одоо гардуудан хөгж өргөжлээ. За ам хүзүн Хэнти аймгийн Батнар улсын аймгийн алдар тий цэгмэдийн зөргийн хурдан ширэг газар хурдсан бол Хэнти аймгийн дархан сумын үе Ичин хурдан аймгийн хурдан ширэг газар айргийн уруу турдаж Хэнти аймгийн баян овоос аймгийн алдар тийж нэргэн атар хоёрын хурдан буган азраг айргийн дөрөв дурдаж Хэнти аймгийн баян отог сумын аймгийн алдар тийж отгон өртнийгөө эрхэн мэрийн хурдан буурд азраг айргийн тав тус тус урдлан хүйсэн эзэн унсан гүгээд наадамчин олнон байсгалаа. Ингээд Хэнти аймгийн нутгийн өдөрдүүд бол одоо түрүү жаргсан хурдан хөлгүүдийн шагналыг гардуудан хөгж өргөж байгаа үзэгчтэй ахын дэлтэн харж байна. За өнөө жил одоо Хэнти аймагчууд ардын нэрийг хоёр зангал наадмын алсрагны уралдаанаас айрыг амссан нь бол одоо Хэнти аймгийн баян овоос аймгийн алдар тийж нэргэн атар хоёр байлаа. Өнөөдөр одоо аймаг байгуулагчныхаа 95 жилийн амбар цангат нааданд мөн одоо буган автар азаргаан айргийн дөрөв турдлууллаа. Хоёрхан өнгийн өмнө одоо төрийг хөр цангат наадам хүн одоо хурдан дээр азаргаан айрагдуулсан бол өнөөдөр одоо хааны өндөр дуунд хурдан буган автар азаргаан ахиад одоо айрагдууллаа. Ингээд айрагд төрүүлсэн азаргаануудын шагналыг гардуулан хөгж баяр хүргэлээ. Одоо Хэнти аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн баярын мэндийг хүргье. Бас одоо энэ сайхан наадамдаа бас одоо морой унаад оролцож байгаа танд нийт наадамч олныхоо өмнөөс одоо баяр хүргэе. Өөрийгөө танилцуулж баяр наадмынхаа сэтгэлээс бидэнтэй хаваасан шүү дээ. Баярлалаа. Та бүхэнд ч гэсэн баярын мэнд чилгээ дэвшүүлье. Би яг энэ наадамд морьтой ирж оролцож сайхан баярлж явнаа. Би ер нь 5 настайгаас морь унж 6 настайгаас наадмын морь унж 14 та хүртлээр наадмын морь унж уйж явсан. Тэгээд ер нь адуунд их сонирхолтой бүх хүүхдээ ачнараа 6-7 настайгаас наадмын морь унууд сургасан. Тэгээд ардын хувьсгалын 29 жилийн ойгоор азартаага 5-д орж 30 жилийн ойгоор бас 4-т орж аваахаа үйсэн даахтай 4-т орж явсан. Нас өдөр хэд хүрч байна? 83 хүрч байна. Одоо энэ жилийн хэл юм дээр гарахгүй мордохгүй болж байна да. Тэнээс морддог л байсан. За та бол одоо аавынхаа бас одоо хойж хурдуулж байсан нэр туяа төгсөн бэлжинэмийн шараг гэдэг азаргыг унж төрийн наадамд хоёр харагджээ. Энэ жил хан Хэнтичүүд бас одоо ардын дэрийг хоёр зангал наадамд азарга харагдууллаа. Хэнти аймгаас одоо олон сайхан азар төр төмнийг хоёр зангал наадамд харагдаад дөрүүлж байна тийм ээ. Ер нь одоо нийт одоо Хэнтичүүдэн бас одоо сайхан баярын мэнд төвшүүлсэн. За бүх хан Хэнтичүүдэд бүгдэд нь урт наслаж удаан жаргаж боёны ном бурхны суганд амар явж тэгш жаргаад хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг цогцлон бүрдүүлээд хотол даяараа жарган цэнгэж байхын үзийтэй өрөөдийг өргөн дэвшүүлье. Төмний их интертайнмент
үзүүлж байна. Хүрэн нарийн сарын уран шуулалт худалдаа эхэллээ. Эсэмоос жадилгүүрээс телевизэр хөргөгч, угаалгын машин, литиг худалдан аваад тоос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,100 төгрөгөөр аваарай. Багцаар авбал илүү хямд. Писэмэл талан 35 талын цэцэгсээс таны арьсан Bosch брэнд. Сэргэх цаг G7. Жирма. Хөөе. Жирма гинүү? Би чамтай амжилт нэг зүйл ярих гэсэн. Чиний надад хэлсэн аяллаа санал их таалагдсан шүү. Хөөе. Аяллаа гинүү? Чиманах залгаарай. Хөгшин авах юм бол битгий яраарай. Шот тасч. Сэрэч. Юу вэ? Сэрэч. Хэмбэ? Би дарцаагаад байж байна. Хэн байх гэж? Цэлмата та хөгжилтэй аялах мө те? Би чамаагаа баярлуулах гээд чамдаа гинтийн бэлэг барих гээд аяллаа плег захиалчихсан байсан байхгүй юу? Бээжин, Шанхай, Утайгумбан, Хайнан, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Тайланд, Манжуур, Итгэл гам зэрэг газруудаар тогтмол аялуулж байна. Таны аяллаа Итгэл дан хөгжилтэй аялал компани. Өглөө итгэж очиж хөгжилтэй аяллаас билет аваарай. Амин зөвтөөгээрэн алга заншлан юрөөсөн аривын цацал өргөхтөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь үрн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үед орших бэлгүүн дээд соёл минь оо. Монгол түмний өв уламжлал түүх соёлыг түмэнд түгээх нүүдэлчин Монгол наадам. За хатхын цэцэн аймгийн олон нутаг болсон хан хэнтийн уулын аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн амьдсан наадмын хурдан соёлын нуслын мөрдийн хурлаан шанд шалгахаар газар цугларсан 92 хурдан үрээнүүд гарааны духаар хөдөлсөн байгааг өрхөн үзэгчтэй авсан дэлгэн харж байна. За соёлын нуслын мөрдийн хурлаан гэдэг бол одоо хамгийн оттой, хамгийн хямртай, тоосонд нь орсон үн тэр жилийн хэмрийг хөдөлн сэргээдгээ гэж одоо манай мөгтөн монголчууд одоо дээдлийн шүтдэг ийм одоо сайхан хэмрийн нас байгаа. За өнөөдрийн хөрс ингээд наадманд одоо олон газрын эрдэм төгсөө яаж эрдэнэ хурдан урд хөдөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн. За хөрчидөө хэнтийн аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн амьдсан ингээд наадмын хурдан соёлын нуслын мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. Хэнтийн аймгийн мөрөн сумын одоо зүүхэн автгаагаас хурдан соёлын нуслын мөрд гарааны зурхаагаас одоо нэгэн зэрэг сайхан эргэж байгаа торгон мөчийг үзэгчтэй авсан харагдаа. За өнгөн дээр нь бол одоо сайхан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Энэ Төв аймгийн гаргалан сумын үе ширчингийн нэр жотын хурдан хүрэн үрээ гэж явхшин чаргын хурдруулаад өнөөжид одоо айр ярахнаар хурдсан тэр хурдан хүрэн үрээ бол одоо соёлын нуслын мөрдийн хурлааныг өнгөлөө гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо тод улаан шаргуудтай үгэдэ сайхан шарга үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ шарга үрээ бол одоо хэнтийн аймгийн дархан сумын үе шаргуугийн утсан жаргалын хурдан шарга үрээ байгаамаа. За ингээд хурдан соёлын нуслын мөрдийн хурлааны өнгөний мөрдийг одоо үзэгчтэй охиндаа сайхан
зэрэгцээ даруулж гэлэхэд за өнгөн дөрөн бол одоо Төв аймгийн арган сумын яаж ширшингийн нэр жотын хурдан хөрөнгөрөө гарч ирээ сайхан сэвэлжээ. Ам хүзүүн дээр нь Хэнтэй аймгийн аймгийн алдарт яаж гомдоржин ойд үе шүрлүүлж байгаа Хэнтэй аймгийн цагдаагийн газрын орлогч дарга Баяр хүүгийн хурдан зээл талцсан үрээ гараад ирсэн байна. За ингээ хурдан соёлын насны мөртийн уралдаан дөнгөж иргээд үзүүрийн хоёр үрээ бол одоо мэдэн сайхан сэрэгэн тасарсан байгаа. Өнгөн дээр нь Төв аймгийн арган сумын яаж ширшингийн нэр жотын хурдан хөрөнгөрөө өнөө жил одоо Сүхбаатар аймгийн аврах худаг шалруулах Жавхлан чиргийн хурд уралдаанд одоо 8-9 багцаагаар урдсан ийм одоо хурдан үрээ газар газараас авларсан 100 орчим хурдан нөмн ихүүдийг 6 дээрээсэн одоо хөтлөө гарсан байна. За түүний ардал дээр Хэнтэй аймгийн цагдаагийн газрын орлогч дарга Баяр хүүгийн хурдан зээл талцсан үрээ Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын хугал Хэнтэй аймгийн Баян Овоо сумын аймгийн алдарт яаж гомдоржин ойд үе шүрлүүлж байгаа ам хүзүүн дээр гараад ирсэн уршиж байна. За ингээд 2 мөрөн соёлын гарч ирээ холхон сайхан өдөлсөн байгаа бол за ардал дээр нь арын хитэн үрээний өнгөн дээр Дэлгэр хаан сумын бэрс ингээд наад өнөө жил одоо түрүү мэгнээд урдсан Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын үеж Инх Баатрын болор эрдний үе шүрлүүлдэг энэ наадмын хэвлэл мэдээллийн албаны дарга Чулуунбатын бат гэрлийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршиж байна. Хэнтэй аймгийн Дархан сумын отхон жаргалын хурдан шаргуураа мөн одоо гараад ирсэн бол Улаанбаатар хотын Заан хүүгийн мөнгөтэй хурдан зээл далдаг үрээ зээл дөрөө одоо гараад ирсэн уршиж байгаа харагдлаа. За ингээд арын үрээнүүд Хэнтэй аймгийн Батнар сумын үеж Бат эрдний бододын хурдан хонгор үрээ одоо гараад ирсэн уршиж байгаа харагдлаа. За ингээд энэ хэдэн үрээнийх нь хамгийн надад 230 номертой мөрдсөн цэнхэр хөцтэй үгэдтэй сайхан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршиж байгаа. Хэнтэй аймгийн Баян Утга сумын үеж Төр Удрахын хурдан хүрэн үрээ гараад ирсэн байна. Хэнтэй аймгийн Баян Утга сумын Төр Удрахын хурдан хүрэн үрээ цэнхэр хөцтэй үгэдтэй засмал хэлтэй сайхан хүрэн үрээ байгаа. Тэр цаатад нь одоо улаан хөцтэй үгэдтэй жижигхэн буурлуур нэг гараад ирсэн. Дундгой аймгийн цагаан дэрсэн Төр мөнгөний хурдан буурлуур мөн одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй хаан харж байна. За мөн одоо ногоон дэжнэтэй ногоон хөцтэй үгэдтэй сайхан морин дээр дүрээ нэг гарч ирсэн байна. Өнөө жил Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын бэрс ингээд нааданд хайрагдсан. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхөчрийн төвшин дөрөв хурдан зээл дөрөв одоо гараад ирсэн байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн Баян Утга сумын Төр Удрахын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршиж байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхөчрийн төвшин дөрөв хурдан зээл дөрөв хамгийн ардалт нь Дундгой аймгийн цагаан дэрсэн Төр мөнгөний хурдан буурлуур гэсэн ийм одоо хэдэн үрээнүүд өнөөдрийн нааданд нэлээд одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршиж байгаа. За ингээд үзүүрийн үрээнүүдийг одоо үзэгчтэй авахында ахаа сайхан харуулна. 304 номертой мөрдсөн шар онцтой үгэдтэй сайхан хүрэн үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын соёл эрдний хурдан сартай хүрэн үрээ гараад ирсэн байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн 95 жилийн амбэрс ингээд наадмын хэвлэл мэдээллийн албаны дарга Чулуунбатын бат гэрлийн хурдан хүрэн үрээ Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын Инх Баатрын болор эрдэнэ гэдэг залуу хойж хурдлож байгаа. За ингээд соёлын насны мөрдийн уралдааны өнгөний 2 үрээний байр хавраа өнгөн дээр бол одоо Төв аймгийн арган сумын уяад ширшингийн нэр жотын хурдан хүрэн үрээ хөтөлсөн хэвээрээ хааны өндөр домонд хурдан соёлын насны мөрдийн уралдааныг төхөөрөмжн дээрээс сайхан өнгө багарсныг үзэгчтэй авахнд одоо түрүүнд харуулсан байгаа. За ингээд хүрэн үрээ бол одоо үүдэн өмрөөтэй хөтөлсөн хэвээрээ ам хүзүүн дээр нь Хэнтэй аймгийн цагдаагийн газрын орлогч дарга Баяр хүүгийн хурдан зээл талцсан үрээг аймгийн алдарт яаж гомдоржин ойд одоо хойж хурдлуулж байгаа өнөөдрийг хөлс ингээд наадмын хурдан соёлынгийн уралдааны ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Хэнтэй аймгийн Дархан сумын шар хүүгийн отхон жаргалын хурдан жаргал үрээ өнөө жил одоо Дархан уулынхаа нааданд дөрүүлээд Дархан сумынхан бэрс ингээд нааданд ам хүзүүнд урдсан юм одоо хурдан үрээ энэ бол одоо өнөө жилээс уягдж байгаа битүүр юм байна. За Хэнтэй аймгийн Дархан сумын Лав дөржин Батуул гэдэг хүний одоо унган адуу гэсэн байхаа. За ингээд шарга үрээ бол одоо өнгөнийхөө 2 үрээн дээр үйлдэж чичээд одоо нийлж байгааг үзэгчтэй авах харж байгаа. За 3 мөрөн зөөлөн одоо гарч ирээ хөтөлсөн. Ардын хэсгийн дүүхэн гэрээ алдад 97 жилийн хан Хэнтэй аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн энэ хоёр зингээл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 үрээг одоо үзэгчтэй авахнд харуулж 3 мөрөн зөөлөн гарч ирээ сэрэгхэн өтөлсөн байгаа. Хаа газрын наадмыг бол одоо ханамал уяатай хатамл мөрөн зөөлөн гэдэг дийлж уралддаг. Өнөөдрийн хоёр зингээл наадмын хурдан соёлын уралдааны өнгөн дээр Төв аймгийн арган сумын яаж ширшингийн нэр жотын хурдан хүрэн үрээ хөтөлсөн хэвээрээ Хэнтэй аймгийн Дархан сумын шаргуугийн утган жаргалын хурдан шаргуурын ам үзүүн дээр түрүүнд одоо Дархан сумаас эчин урдын ингмэндийн хурдан шарга газар хөтөлсөөр байгаа дайргийн урд урдсан бол соёлын насны мөрдийн уралдаанд ахиад одоо сайхан мөрийн шаргуураа гараад ирсэн ам үзүүн дээр айргийн урд дээр одоо цагдаагийн газрын орлогч дарга Баяр хүүгийн хурдан дээр талцсан үрээ гараад ирсэн. За 3 үрээний за ахиад одоо холдсон Улаанбаатар хотын уяа Заан хүүгийн мөнгөтэй хурдан дээр дээр харин хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн Батнар сумын адуучин Бат эрдний бододын хурдан хонгор үрээ түүнийх нь ардал дээр гараад ирсэн уршилж байна. Цаадлаар нь ягаан зэжнэтэй сайхан Борсаар дүрээ бас одоо уршиллаа. Тэр бол одоо Говьсөнбөр аймгийн уяаж Элбэг үеийн хурдан саар дүрээ авах шиг байна. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Инх Баатрын болор эрдний хурдан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Хамгийн ардалт нь Хэнтэй аймгийн Нөрвөлөн сумын уяаж Ганзрунгийн Мэмзрунгийн хурдан ухаа ураа Баян Атрах сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн амберц ингээд наадам түрүү мөгнаад хурдалчаад ирсэн. За энэ 3 үрээний наадалт нь Улаанбаатар хотын уяа Заан хүүгийн мөнгөтэй хурдан хонгор ураа гараад ирсэн бол дундалт нь одоо хушуулдаад байгаа ногоон зэжнэтэй сайхан хонгор ураа Хэнтэй аймгийн Батнар сумын адуучин Бат эрдний бододын хурдан хонгор ураа байгаа. Энэ за Бат эрдний бодод гэж одоо адуун нэрмгийн сайхан адуучин залуу вэ. За Нөрвөлөнгийн ухаа хонгор ураа бол одоо энэ даван дээр Хэрдэнгийн 190 жилийн ойд одоо хайргийн дөрөв турталж ирсэн. Өнөө жил Баян Атрахын 95 жилийн ойд төрүүлсэн байгаа.
За мөн одоо Сүхбаатар аймгийн Баянлал сумын соёл эрдэнэ хурдан зэвтрээ гараад ирсэн байна. За хэдэн 75 гинвэ цэнхэр удастай үгэтэй азраган халдсан үрээнийг одоо гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Хинт аймгийн Батнар улсын яаж Баяр зингэлийн хурдан хөрөн халдсан үрээ гараад ирсэн байна. Бараа нэмнэтэй сайхан хонгор халдсан үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Хинт аймгийн Галжир сумын ноён хөрийн гоор нуттай аймгийн алдарт яаж Юурагийн Батмөнхийн хурдан хонгор халдсан үрээ мөн одоо зэвшний хэдэн үрээнд гараад ирсэн байгаа. За ингээд арын хэдэн үрээг харуулах юм бол одоо тоосолж яахан ихтэйхэн байгаа шиг байна. Энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Хинт аймгийн Галжир сумын яаж Дрилагийн хурдан хэрэг гарч ирсэн байна. Хинт аймгийн Галжир сумын яаж Дрилагийн хурдан хэрэг гараад ирсэн бол цааталт нь нэг номертэй мөрдөн зэгэл хонгор байна. Хинт аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт яаж Дамдын зүрэнгийн амар мөнхийн хурдан хонгор орж ирсэн байна. Дамдын зүрэнгийн амар мөнх гэдэг яаж өдгөөгөөс 15 жилийн өмнө аймаг байгуулагдсан 80 жилийн өмнө зингэд наатан хээр мөрөн аригдуудаа давхарыгаар боржинны чиг наатан аригдуулж байла. Арын хэдэн үрээнийг хөнгөн дээр сайхан шарга үрээнийг орж ирсэн уршилж байгаа харагдлаа. Тэр бол одоо Баян мөнх сумын яаж насан жаргалын хурдан шарга үрээ мөн одоо орж ирсэн байна. Уунайн нүмэн нүгрийн хурдан зээрдрээ мөн одоо ороод ирсэн байна. Их насны ногоомор аригдуулсан уунайн нүмэн нүгрүү яаж хурдан зээрдрээс одоо ороод ирсэн байгаа. За Галшрын Дрилагийн хурдан хэрэг сая одоо харагдаад өнгөрлөө. Хинт аймгийн Дэлгэр ханзмын бэр зингэд наатан өнөө жил дөрөв магнад хурдлсан Энкватрын болор эрдний үеж урлуулж байгаа Чулуун Батын Батгэрлийн хурдан хөрөн үрээ сая одоо харагдаад өнгөрсөн. За энэ дэлгэсний харагдаж байгаа махир дүүхэн сайхан хэрэг уушлаад байгаа. За энэ хэрэг бол одоо Хинт аймгийн Баян утга сумын яаж Алтан дэлгүүрийн хурдан хэрэг юм шиг байна. Алтан дэлгүүрийн хурдан хэрэг өнөөдрийн хөр зингэд наатан бас л одоо сайхан дархан дурлцаар байгаа үлдлээ. Энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь Хинт аймгийн Галшир сумын аймгийн алдарт яаж Юурагийн Батмөнхийн хурдан хонгор халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа бол за өнгөн дээр нь яваад байгаа шар цэжмнэтэй сайхан хонгор үрээ Хинт аймгийн Батнар улсын яаж Бат эрдний бодотын хурдан хонгор үрээ цаадалд нь 25 номертой мөрцөн сайхан улаан буурал үрээ орж ирсэн байгаа. Энэ бол одоо Хинт аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Мөнх чулууны хурдан буурал үрээ орж ирсэн. Цагаан алаг утастай үхэтэй хонгор үрээ бол Улаанбаатар хотын үе Цаан хүүгийн мөнгөтэй хурдан хонгор үрээ орж ирсэн байгаа. За өнгөн дээр нь одоо зинхэр цэжмнэтэй жижигхэн хонгор үрээ ороод ирсэн. Энэ бол одоо Хинт аймгийн Эрдэнэ сумын яаж Гомбаатарын нэмдэнгийн хурдан хонгор үрээ орж иржээ. Хэдэн хоногийн өмнө бол одоо Хинт аймгийн Баян утга сумын зохион байгуулагдсан сорилго уралдаанд өнөө жил түрүү магнад хурдалсан ийм одоо хурдан үрээ байгаа. Хинт аймгийн Эрдэнэ сумын яаж Гомбаатарын нэмдэнгийн хурдан шагаан шиг хонгор үрээ хоогноос гарч ирээд эрчтэйг нь дуулаад үзүүрийн хэдэн үрээний ардал дээр ороод ирсэн байна. Говьсөнбөр аймгийн уяаж за нөгөө Элбэг үеийн хурдан саарл үрээ бас одоо энэ хэдэн үрээний өнгөн дээр ушлаад байгаа. За Хинт аймгийн Эрдэнэ сумын Гомбаатарын нэмдэн гэж багатууны үеэс бодлыг бас одоо даамгай сайн даруулдаг ийм одоо залуу байдаг. Хурдан нор хөрөнгөийг нь бол одоо бааш хөдлөнд нь аймаг сумар нутгийн наадам 20 гаруй харигдад рүүлгсэн ийм одоо залуу байдаг. За ингээд Хинт аймгийн алдарт яаж Гомдоржин ойдын үеж хурдлуулж байгаа. Хинт аймгийн цагдаагийн газрын орлог жаргал Баяр хүүгийн хурдан халдсан үрээ өнөөдрийн хөр зингэд наадам гарсан цагаас эхэлж одоо сайхан дархан дурлаад байсан арын үрээнүүд нь залгасан байгаа харагдаж байна. Хинт аймгийн дархан сумын яаж шарх хүүгийн утсан жаргалын хурдан шарга үрээ гараад ирсэн дархан сумынхан мэр зингэд наадам өнөө жил одоо ам үзүүн дурлалсан дархан уулын одоо дахлагын хөр зингэд наадам түрүү мөгнө дурлалсан байгаа. За Нөрөвлөн сумын аймгийн алдарт яаж Ган зүрэнгийн Бям зүрэнгийн хурдан ухаа үрээ энэ одоо гараад ирсэн. Баян атраа сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө зингэд наадам түрүү мөгнө дурлалчаа давхар ягаар ирж оролдож байгаа. Өнгөрсөн жил одоо Хэрлэнгийн 190 жилийн айргийн нэрв дурлалсан шүтлэн үрээ одоо сумынхан мэр зингэд наадам түрүүлээд за мөн одоо дадлын бүсийн уралдаанд айргийн урав дурлалж байсан ийм одоо даамай хурдан одоо ам хөдөн дээр гараад ирсэн бол Төв аймгийн Аргалан сумын Ширшингийн дөр жотын хурдан хүрэн үрээ бол одоо хөтөлсөн аваарай. Өнөө жил Сүхбаатар аймгийн авраг хөлөг шалгаруулах Жавхан жиргээ хурдан айргийн арганаар хурдалсан ийм одоо хурдан үрээ морин зөөлөн бол одоо гарсан цагаас эхэлж өтлөөд байгаа. Ам хөдөн дээр Хинт аймгийн Нөрөвлөн сумын аймгийн алдарт яаж Ган зүрэнгийн Бям зүрэнгийн хурдан ухаан хонгор үрээ за арын хэдэн үрээ одоо үйлдэж ирээд тарлаатай хөтөлсөн. За 5 үрээ ер нь одоо холбож аваад тарлах юм бол одоо за өнгөн дээр бол одоо Нөрөвлөн сумын Бям зүрэнгийн хурдан ухаан үрээ хамгийн наадалд нь Хинт аймгийн Эрдэнэ сумын яаж Гомбаатарын нэмдэнгийн хурдан хонгор үрээ за дундалд нь одоо Хинт аймгийн цагдаагийн газрын дэд дарга за Баяр хүүгийн хурдан халдсан үрээ ороод ирсэн уршилж байгаа бол Хинт аймгийн дархан сумын яаж Шарх хүүгийн утсан жаргалын хурдан шарга үрээ өнгөний 3 үрээний дундалд нь байгаа. Ингээ хан Хинт аймаг улсын зэнхэр хөндий уран дэш хархан Хинт аймгийн Нөрөвлөн сумнаас ирсэн Ган зүрэнгийн Бям зүрэнгийн хурдан ухаан үрээ бол одоо хөтөлсөн аваар юм аа. За ухаан үрээ бол өнөөдрийн наатанд моринд одоо ноёлуулж яахан дургуухан байгаа бол одоо араас нь одоо үйлдсэн хөлтэй хитэн үрээ холбож ирээд харлангууд одоо өнгөнийхөө үрээг одоо байраа хадгалж одоо үргэлжлээд байгаа. За гарсан цагаас эхэлж хөтөлж оруулсан Ширшингийн дөр жотын хурдан хөрөн үрээ одоо айргийн дөрөв дээр гараад ирсэн. Ингээ Нөрөвлөнгийн хурдан ухаан үрээ бол одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа. За их Монгол улс бол одоо Төв Азийн цээжинд дөрждөг. Хинт аймгийн Нөрөвлөн сум бол одоо их Монгол улсын зүрхэн талтанд дөрждөг. Ийм одоо сайхан нутаг юм байгаамаа. Эдгүй цагийн ингчгийн зэтэрлэг болсон Хинт аймгийн Нөрөвлөн сум уран дэш харханараа одоо овголсон ийм одоо сайхан нутгаа. За ингээ Ширшингийн дөр жотын хурдан хөрөн үрээ гарсан цагаас эхэлж хөтөлсөөр угаад одоо хайргийн дөрөв дээр угаал цагдаагийн газрын дарга Баяр хүүгийн хурдан зээрдрээ мөн одоо
газрын талыг нэлээд өнгөртөл одоо үзүүрийн хэдэн үрээтэй оролцлаа. Одоо хүүхэд хоёр талаар нь гойдож үзэж байгаа харагдаж байна. Арын жоохон хөл саарсан болоо да. За Хинтээ аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдар төвөөж мөнх чулууны хурдан буурдраа арын хэдэн үрээнийг нь өнгөн дээр Говьсөнбөр аймгийн Элбэг хоёрын хурдан заардураа. Санхүүгийн мөнхөдийн хурдан зээрдрээний цаадлаар Хинтээ аймгийн Баян утга сумын яаж уунан дүмэн дугрын хурдан зээрдрээ оршиллаа. Хинтээ аймгийн Баян утга сумын уунан дүмэн дугрын зээрдрээ. За Галшрын аймгийн алдар төвөөж Юурагийн Батмөнхтийн хонгор халдсан үрээ арын хэдэн үрээнийг нь өнгөн дээр Галшрын Дрийлагийн хурдан хайруу цаадалд нь орж ирсэн бол Хинтээ аймгийн Эрдэнэ сумын яаж Наранхүүгийн Батрангуй төгсөй хурдан ахардалтай хурдан ухаан үрээ орж ирлээ. Наранхүүгийн Батрангуй төгсөй хурдан ухаан үрээ бол одоо ороод ирсэн байна. Энэ ардлаас одоо хөрөн халдсан үрээ Хинтээ аймгийн Батнар сумын Баяр Зингэлийн хурдан хөрөн халдсан үрээ байгаа. Хамгийн ардалын саар үрээ бол Хинтээ аймгийн Баян утга сумын яаж алтан төлгүүрийн уртансангийн одоо уртансангийн алтан төлгүүрийн хурдан саар үрээ орж ирсэн уршилж байгаа. Алтан төлгүүрийн хурдан саар үрээ. За өнгөрсөн жил одоо засгийн газрын говийн бүсийн хурдан бүртийн уралдаанд харагдсан Дундуу аймгийн Цагаан Дэр сумын аймгийн алдар төвөөж Готууд үржин улам мөрийн хурдан зээрдрээ одоо хойгноос нэлээд ширүүхэн өлтөй орж ирлээ. Энэ бол одоо өнгөрсөн жил яг энэ дуун дээр хэрлэнгийн 190 жилийн амбэр зингэл наадна аяр гэдэж байсан юм одоо хурдан үрээ байгаа. За өнгөрсөн жил мөн одоо засгийн газрын говийн бүсийн хурдан бүртийн уралдаанд харагдсан Дундуу аймгийн Цагаан Дэр сумын аймгийн алдар төвөөж Готууд үржин улам мөрийн хурдан зээрдрээ нэлээд хойгноос гарч ирээ ширүүхэн өлтөй уршилсан бол Сүхбаатар аймгийн Төвшин жирээ сумын байж Баяр Жавхлангийн хурдан хадган захиустай бор үрээ мөн одоо орж ирсэн уршиллаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо Батнар сумын байж Баяр Зингэлийн хурдан асарган халдсан үрээ уршлаад байгаа бол Хинтээ аймгийн Галшир сумын Юурагийн Батмөнхтийн хурдан халдсан үрээ бас одоо байгаа. Батэрдний будуудын хурдан хөнгөрөө арын хэдэн үрээний өнгөн дээр байгаа харагдлаа. За одоо өршлөөд үзүүрийнхээ өрөөнүүдийг сайхан харуулнаа. За Галшир сумын уяаж Дрийлагийн хурдан хэрвээ энэ хэдэн үрээний хамгийн ардалтанд гараад ирсэн бол Говьсөнбөр аймгийн уяаж Элбэг хоёрын хурдан заардураа бас л одоо сайхан дархинд дурлаад байгаа. За Төгс Алтар хасаргаан Жавхлан жаргал болон Сэцэн ханы хурдгээд одоо аймаг сумын олон ном уралдаанд харагдаж төрүүлсэн Хинтээ аймгийн Эрдэнэ сумын яат Наранхүүгийн Батрангуй төгсөй хурдан ахардалтай ухаан хонгор байна. Хамгийн наадтаар нь одоо өршлөөд байгаа бол Улаанбаатар хотын уяат Санхүүгийн мөнх түвшингийн мөнх хотын хурдан зээрдрээ дундалд нь цагаан алаг өвчтэй хөвгөттэй байгаа. За энийг бол одоо тэр Эрдэнэ зүг гэдэг залуу уяа салгааг харуулж байгаа болоо та. За энэ одоо тэдний ихний хавийн одоо хүүхдийн хувцастай чөлтмийн боролтой хурдан хээргээд отон сайхан атуунуудыг бас одоо уйж урлуулдаг Амарснагийн Эрдэнэ зүг гэдэг одоо залуу байдаг. Тэдний одоо хүүхдийн хувцастай юм шиг байна. За хамгийн ардалт нь одоо Хинтээ аймгийн Эрдэнэ сумын байж мөнх чулууны хурдан буурлаараа 25 номертой мордсон одоо урьшлаад байгаа. За энэ хэдэн үрээний цаадалт нь бол одоо Дундуу аймгийн Цагаан Дэр сумын аймгийн алдар төвөөж Готууд үржин улам мөрийн хурдан зээрдрээ гараад ирсэн. За буруу талд нь Хинтээ аймгийн Эрдэнэ сумын Наранхүүгийн Батрангуй төгсөй хурдан зээрдрээ орж ирсэн. За зээрдрээ бол одоо Сүхбаатар аймгийн Дүмэн зүг сумын Монгол улсын тодмонлоо байж Сайрын зүрэнгийн нөмөр өчрийн аймгийн алдар төвөөж Гал удрахын уян дээрээс мордсон ийм одоо хурдан үрээ байгаа. Улаанбаатар хотын уяа Санхүүгийн мөнх хотын хурдан зээрдрээ гарсан цагаас ихэд дархинд дурлсан бол 25 номертой мордсон аймгийн алдар төвөөж Хинтээ аймгийн Эрдэнэ сумын мөнх чулууны хурдан улаан буурдураа одоо араас орж ирсэн. За ингээд Дундуу аймгийн Цагаан Дэр сумын аймгийн алдар төвөөж Готууд үржин улам мөрийн хурдан зээрдрээ өнгөрсөн жил яг энэ дуун дээр хэрлэнгийн 190 жилийн хойд айргийн урал хурдалж байсан ийм одоо хурдан үрээ уунан нөмн нүгрийн зээр гэж энэ одоо аргагүй одоо хурдан үрээ байлаа те. Өнөө жил одоо Хинтээ аймгийн Баян утгын зорилго уралдаанд одоо айргийн дав дурдсан сүүлний самбаа их сайхантай доогууран одоо их сайхан саруугар дуухан алд ихтэй. За ер нь одоо сайн яг насны мэр гарч ирэх баха. За гарсан цагаас их сайхан дархинд дурлсан Хинтээ аймгийн дархан сумын Шаргуугийн утгын жаргалын хурдан жаргуурэ жаахан одоо үлдмэр одоо авчиг боллоо. За Хинтээ аймгийн Баян утгын сумын нэр туяаж гэлэг юмдангийн уунаагаан одоо Сэхүү түмэн дугрын хурдан зээрдрээ одоо энэ хэдэн үрээний ардал дээр гараад ирсэн байгаа. За өнгөн дээр юм бол одоо Гомбатын нэмдэнгийн хурдан хонгороо гарч ирсэн байна. Жижигхэн хонгороо урьшлаад байгаа бол хурдан соёлын насны мөртийн уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын аймгийн алдар төвөөж Ганзурнгийн Бямзурнгийн хурдан ухаан ураа гарсан цагаас эхэлж хөтөлж оруулсан Төв аймгийн Аргалан сумын Ширшингийн нөр жотын хурдан хөрөнгө ам хүзүүн дээр за Нөрвөлөнгийн ухаан урааг одоо үзэгч та бүхэнд харуулж байгаа. Улсын зэнхэр хөндөгөөс ирсэн Нөрвөлөнгийн хурдан ухаан ураа бол одоо их багнаад нь олон дөрвж харагдсан ийм одоо хурдан ураа энэ ухаан үрээний одоо төрсөн ахын сумынхан барьсан гэдэг наад нь 3 жил дараад нь дөрүүлсэн хурдан ухаан мөр бай. Тэгээд за өнөө жил одоо хурдан ухаан ураа бол одоо Хинтээ аймгийн Баян Адрал сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмнө барьсан гэдэг наад нь дөрүүлсэн хамар одоо Баян овгийн мөсийн уралдаанд айрын арганаар хурдалсан ийм одоо хурдан үрээ байгаамаа. Өнөөдрийн наад нь бас л одоо үзүүр дөхөн уралдан гэж одоо олон наадамжид одоо ярьж байлаа. За ингээ ухаан үрээ бол одоо яахан аргагүй хөнгөн дээрээ сайхан гараад ирсэн бол Төв аймгийн Аргалан сумын яаж Ширшингийн нэр жотын хурдан хөрөн үрээ ам хүзүүн дээр за хөрөн үрээ бол одоо игтийн босоо дуухан дөрвөн жастай хойгууран одоо арай жоохон нарийнхан доо хавирг богинохонтой мүү гэмээр өө хэлсэн хүнд одоо тиймэрхүү одоо хийстэй үрээ харагдаад байгаа. За гурав дээр бол одоо жижигхэн хонгороо гарч ирсэн Хинтээ аймгийн Эрдэнэ сумын
Гомбаатарын нэмнэнгийн хонгороо гарч ирсэн. Энэ дэлгэсний харагдаж байгаа чоншиг сайхан зээрдрээ одоо Хэнтэй аймгийн баян утга сүмээ уунын нүмэн дугрын хурдан зээрдрээ өвөө аавны гэлэгэнэнгийн уунаа гэж одоо аргагүй одоо завтай сайн уяаж байсан. Хашрын нэмсэн уяаж гэж одоо санжаа дурж байгаа хүлэгс номон дээр бол одоо уунын нүмэн дугрын уунаагийн тухай бол одоо сайхан зээрүүлэн бичсэн байдаг. За энэ хэдэн гүрэнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн дархан сүмээ шаргуугийн утган жаргалын хурдан жаргал гарч ирсэн бол Дундгой аймгийн цагаан дэлгэр сүмийн аймгийн алдарт бияж Готор дөржин улам мэрийн хурдан зээрдрээ ард алтай харин за Хэнтэй аймгийн хэрлэн сүмийн Наран хүүгийн Батрангууд өгсөн хурдан зээрдрээ долоодор гараад ирсэн уршилж байгаа. За ингээд хурдан соёлын насны мөртийн уралдаан газрын жижигнүүд бол одоо нэгэнд гарч ирсэн байгаа. Эндээс бол одоо нэг 3 км яваад одоо варианд орон торны үзүүрлөө орж ирсэн. Ингээд Наран хүүгийн Батрангууд өгсөн хурдан ухаан ураа 7 дээр за 6 дээр бол одоо Дундгой аймгийн цагаан дэлгэр сүмийн аймгийн алдарт бияж Готор дөржин улам мэрийн хурдан зээрдрээ гарч ирсэн. Их талдан бол одоо Дорногов аймгийн айраг сүмийн Баасан хүүгийн адууны өгшөлтэй эцэг талдан Говлонбор аймгийн Балтан хүүгийн адууны эцэгтэй ийм одоо хурдан ураа байгаа. Мөнгө чулууны хурдан буурлаараа 25 номертой мөрцөн хоогноос эрчтэйгэн орж ирээд үлдлээ. За Хэнтэй аймгийн галшир сүмийн Дрийлагын одоо хурдан хэрүүрээ энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо захин гараад ирсэн уршилж байгаа. За ганширд бол одоо Дрийла гэсэн нэртэй маш олон хүн байдаг юм байна да. Дрийла гэж одоо бараг 20-30 хүн одоо нэртэй хүн байдаг шиг санагдаж байна. За энэ хэдэн үрээний хамгийн цаадалд нь одоо захин хонгороо 48 номертой мөрцөн Хэнтэй аймгийн өргөлөн сүмийг яаж болд сайхны хурдан ухаан хонгороо ороод ирсэн байна. Улаанбаатар хотын үе Цаан хүүгийн мөнгөдийн хурдан зээрдрээ гарсан цагаас эхэлж одоо зарлуулсан. За битүү одоо бараа нэмнэтэ захин хонгор халдсан үрээ урьшлаад байгаа. Энэ бол одоо Хэнтэй аймгийн галшир сүмийн ноён хөврийн уурнтай аймгийн алдарт бияж Юурагийн Батмөнгийн хурдан хонгор халдсан үрээ унган атууныхаа зөв толгой болон буруудлын үний онгоргоодоор дугуй үрээтэй босоожуулаад хамгадардаг. Юурагийн Батмөнг алдарт бол одоо аймгийнхаа мэрзэнгэл наатан олон мөр хайргадад рүүлгсэн ийм одоо сайн уяж юм байгаа. За хамгийн ардалт нь ягаан зэжнэтэй захин шарга үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Хэнтэй аймгийн баян мөнгө сүм яаж насан жаргалын хурдан шарга үрээ гарч иржээ. Хэнтэй аймгийн баян мөнгө сүм бас л одоо хурдтай нутгалдаа их хурд анхадгаар уралдаан төрүүлж өссөн түндийн хонгормор бол одоо Хэнтэй аймгийн баян утга сүмийн хонгон атуу гэж одоо яригддаг. За мөн одоо 48 номертой мөрцөн Орилонгийн мал заахны хурдан ухаан хонгор өнөөдрийн наатан нэлээд хойгноос орж ирсэн байна. За Хэнтэй аймгийн хэрлэн сүмийн юу яаж Наран хүүгийн Батрангууд өгсөн хурдан салтай зээрдрээ одоо энэ дэлгэсний харагдаж байгаа. 313 номертой мөрцөн Наран хүүгийн Батрангууд өгсөн хурдан зээрдрээ Ширшингийн нөржөтийн хурдан үрмүрээ замаас нэг хөндлөн гарч үзмээр болсон бол одоо хөндлөн орж ирж байгаа юм. Гарсан цагаасаа дархан дэхэд оролцсон байгаа. За энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Хэнтэй аймгийн дархан сүмийг яаж шар хүүгийн утган жаргалын хурдан шаргураа хөтөлсөн явраа сумандан аман үзүүлсэн дархан уулан дандруулсан. За аймгийнхан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан өнөө жил аман хүзүүн дурлаа Хэнтэй аймгийн дархан сүмийн мэрзэнгэл наатан дөрүүлсэн улам мэрийн хурдан зээрдрээ ороод ирсэн байгаа. Дархан сүмийн түрүү аман хүзүү хоёулан одоо холбоотой урьдчилаад байна. За Ширшингийн нөржөтийн хурдан хүрэн үрээ бол одоо 6-аар орчлоо. Ингээд дархан сүмийн мэрзэнгэл наатан дөрүүлсэн Готор дөржин улам мэрийн зээрдрээ дархан сүмийн мэрийн наатан аман хүзүүн дурлалсан шаргуугийн утган жаргалын шаргураа хоёулан ороод ирсэн бол уунын нүмэн дуурын зээрдрээ тэр цаашаад одоо ханараад авах юм да. За түмэн дуурын зээрдрээ бол одоо чаахан одоо буруудлал руугаа зөвдөл руугаа ханараад байгаа. За ингээд Хэнтэй аймгийн баян утга сүмийн уяаж нэрт уяаж гэлэгэнэнгийн уунаагаан зэйгүү түмэн дуурын хурдан зээрдрээ баян утгын сорилог уралдаан өнөө жил аягийн нав дурдасан. Энэ жилээс уягдаж байгаа битүүрээ юм байна да. Хэнтэй аймгийн дархан сүмийн шаргуугийн утган жаргалын хурдан шаргураа бол одоо Хэнтэй аймгийн дархан сүмийн сав дөржин батболтын хоногн адуу. За ингээд Дундгой аймгийн цагаан дэлгэр сүмийн аймгийн алдарт яаж Готор дөржин улам мэрийн хурдан зээрдрээ хойгноос гарч ирээ нэвхэн дуулганы наран төстэй хоёр хонгор адууны зөв талаар нь дуулаад өнөөдрийн хөрсөнгөл наадмыг өнгөлөө гараад ирсэн хуршиллаа. За нөгөө яа нэргэх тэнгэр яарахгүй гэдэг шиг өнөөдрийн хувьд одоо зээрдрээ их хойноос одоо гарч ирээ дугуйхан дуусаар байгаа газрын жийдэнд гарч ирэхэд өнгөн дээрэн одоо гарч ирээ сайхан сэрэгхэн боллоо. Хүртэн мөрний зайтай гарч ирсэн энэ бол одоо Дундгой аймгийн цагаан дэлгэр сүмийн аймгийн алдарт яаж Готор дөржин улам мэрийн хурдан зээрдрээ. За аман үзүүн дээр нь Хэнтэй аймгийн хэрлэн сүмийн Гомбаатарын нэмнэнгийн хурдан хонгороо баян утгын сорилог уралдаанд одоо өнөө жил түрүү мөгнөд дурдсан том жижиг олон уралдаан дөрүүлж харагдаж байгаа ийм одоо хурдан үрээ байгаамаа. За ингээд дуухуур хайргийн хөлгээ Дундгой аймгийн цагаан дэлгэр сумаас ирсэн аймгийн алдарт яаж Готор дөржин улам баяр өнгөрсөн жил одоо хааны өндөр дугуун дэрж хурдан зээрдрээгээ хэрлэнгийн 190 жилийн амбар цэнгэл наатан айргийн гур хурдлуулж байсан бол за өнгөрсөн жил мөн одоо говийн бүсийн нэншиг наатан айрагдуулаад өнөө жил мөрөн зөйөдөн аймгийнхан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан аман хүзүүн хурдлуулаад Хэнтэй аймгийн дархан сүмийн бэр цэнгэл наатан төрүүлгээд за хан Хэнтэй аймаг үүсгэн байгуулагдсан 95 жилийн амбар цэнгэл наатмын соёлын насны мөрдийн уралдаан төрүүлгэн ирж түмэн олны вэсгар хурдлан яваа одоо торгон мөчийг үзэгчтэй авах гарч байна. За зээрдрээ бол одоо хойгноос гарч ирсэн нэвхэн дуулсан хөлсөн одоо бүтэн гарсан байгаа. Аргагүй одоо хурдан орсон мөрөн зөйөлн байна. Хурдан орсон дахин ногсон суултан гарсан мөрөн зөйөлн гэх юм бол өнөөдрийн наатанд одоо хурдан зээрдрээ гэлэхээр байна.
За ер нь одоо зэрэгхэн болжээ. Ард дээр нь одоо Гомбаатарын нэмдэнгийн хурдан хонгороо байгаа. За хонгороо одоо их тийм жижигхэн биетэй хэрнээ байга биендээ ихгүй одоо уран дагвалтай тэнцүүхэн хийстэй ийм одоо өрөө байгаа. Зассан шагаа шиг сайхан хонгороо урьшлаад байгаа. За өнгөний зэвдрөөж өнөөдрийн нааданд хурдан байгаа байна. Ингээ хааны өндөр доонд Дундуу аймгаас ирсэн цагаан дэрсмийн аймгийн алдарт яаш Говтуу дуржин улам мэрийн хурдан зэвдрээ түрүүлэн ирж түмэн олныг өсгөж тодмогны турган жодоо өргүүлгээр хурдан явна. Өнгөрсөн жил одоо Говтуу дуржин улам баяр Говтуу дуржин баяр магнаа гэдэг ах トゥ хоёр уяач одоо хэрлэнгийн 190 жилийн ойд одоо ирж одтой сайхан надаа буцаж байсан. Өнөө жил одоо ахиад энэ хааны өндөр дэвжээ бол одоо аргагүй сайхан хүлээж авч байгаа юм байна. Хэрлэн уулын цэцэгт ногоо хөндийг дэргүүлэн өнөөдрийн их хурцангал наадмын хурдан соёлын насны мөрдийн урагтанд газар газараас сугларсан 100 орчим хурдан дүмний ихүүд одоо алтан доосон өргөж хүлгийн шандас шалгасан ингээ Дундуу аймгийн цагаан дэрсмийн аймгийн алдарт яач Говтуу дуржин улам мэрийн хурдан зайрдраа түрүүлэн ирж түмэн олныг өсгөж түмний ихийн алтан жолоо өргүүлээ. Өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн урагтанд айрагдж байсан дааган цагаас хойш одоо аймаг болон аймаг бүсийн уралдаанаас засгийн газрын бүсийн уралдаанаас айраг төрөө алдааг байгаа ийм одоо зартай хурдан дүмнийхээ. За ингээ Говтуу дуржин улам мэрийн зайрдраа дөрөв магнаа дуртаж Хэрлэн сумын Гомбаатарын нэмдэнгийн хурдан хонгороо аман ангайтал татаатай тарал төрүүлээ. Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын Гандрынзангийн Мямсрынгийн хурдан ухаа ураа айргийн ураг турдалдаа адрагын 95 жилийн ойд төрүүлсэн. За айргийн дөрөвт бол одоо Хинтээ аймгийн Дархан сумын Овхон жиргалын хонгороо хурдалдаа уунан нүмэн дугрын зайрдраа айргийн тав дурдалдаа гарсан цагаасаа эхэлж хөтөж уруулсан Төв аймгийн Аргалан сумын Ширшингийн дөрж утын хурдан хөрөнгөрөө 6 турдалдаа Долоодын Хинтээ аймгийн Хэрлэн сумын Наран хүүгийн Батрангуй төгсгийн хурдан зэйрдрээ хурдалдаа. За зэйрдрээ өнөөдрийн нааданд бас л одоо нэлээд ойхоноос гарч ирсэн. Ингээ өнөөдрийн нааданд 7 дурдсан бол Сүхбаатар аймгийн Төвшин жирээ сумын уул бүрэн зөвхөн урхагаар нутагтай Дамдны 40 жил багийн хурдан зэйрдрээ гэж Сүхбаатар аймгийн Дарган сумын Борхүүгийн алдар хоёрын онгон хурдан зэйрдрээ өнөөдрийн нааданд одоо 8 турдлан орж ирж байна. 9-д Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын Болд сайхны хурдан ухаан хонгороо хурдаллаа. За 10 еврейг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За 10 еврей Сүхбаатар аймгийн Нүмэн зөвцмийн ган зулын хурдан саар дээр орж ирлээ. Гомдрынгийн ган зулын болоода хол атаргаан бас энэ дуун дээр харагдуулж байсан. За галшрын дрийлагийн хурдан хэрвээ мөн одоо 11-д орж ирлээ. 12-ийн Дэлгэр хааны нааданд 4 мөрөд урдалсан. Инхбаатарын болор эрдний үж урдлуулдаг Чулуун Батын Батгэрлийн хурдан хөрөнгөрөө урдаллаа. 13-д Хинтээ аймгийн Баян Утга сумын Төр Бодрохын хурдан хөрөнгөрөө урдаллаа. За 10 еврейнуудыг одоо үзэгч та бүхэндээ ахаа сайхан харуулсан шаргуураа орж ирсэн Баян мөнгө сумын Насан жиргалын хурдан шаргуураа орж ирж байна. 14. За 15 еврей. За морд ус одоо нэлээхэн зовсон байна. Сүхбаатар аймгийн Төвшин жирээ сумын яаш Баяр Жохлонгийн хурдан хадган сакуустай бороо өнөөдрийн нааданд 15 дурдаллаа. За 16-ад нэг сайхан зэйрдрээ ороо явчих шиг боллоо. За ингээд 10 еврейнуудын дундууны өндөр жилийн үнэн хүүгийн хурдан харуулаа өнөөдрийн нааданд одоо нэлээд дээгүрхэн орж ирэх шиг боллоо. За тархин дурлаад байсан зан хүүгийн мөнгөдийн хурдан зэйрдрээ зарлуусаар угаад одоо 20 жаахан гараад ороо явчих шиг байна. За 120 номертой марцсан азрагын ширгүүрээ бол одоо хөнгөн дээр нь орж ирж байгаа. Ингээ Хинтээ аймаг үүсгэн байгуулагчдын 95 жилийн амьд наадмын соёлын насны мөр дөрөнд орж ирж байгаа. Батнар улсмын бэрзэнгэлийн хурдан халдсан үрээ орж ирж байна. Батнар улсмын Батэрдны бодуудын хурдан хонгороо бас одоо орж ирж байна. Дундуу аймгийн цагаан дэгэр сумын Төр мөнхийн хурдан буурдраа бас орж ирлээ. Аймгийнхаа 95 жилийн ойдоос одоо соёл үрээ харагдуулаа өөрийгөө танилцуулахгүй байна. За би Дархан сумын уяач Шархуугийн Отхон жиргал гэдэг хүн байна. За шарга үрээний энэжлээ хэддэх үе явъя. Шарга үрээний энэжлийн дөрөвт үе. Нэг Дархан уулынхаа дахилгаанд хавар анх төрүүлээд Дархан сумандаа сая амаг зүчээд дөрөвт үегаар энд ирж урдлаа. Тэгээд 3 наснда яаж урдсан вэ? Энэжлээс л өнгөрсөн жил хязгаал үрээ айлын наадамд уралдаж анх төрүүлээд ерөнхийдөө энэ үрээний маань бол 5 дахь уралдаан нь тэгээд 3 төрүүлж нэг амаг зүудэж одоо Хинтээ аймаг байгуулагчдын 95 жилийн ойд шарга мөр маань бас аргийн дөрвөөр тавхсанд сэтгэл маш өндөр байна. Удам мөгшөл. Удам мөгшөл гэх юм бол одоо энэ манай Хадамдуу Лав Дуржин Батулд гэж сумын алдарт туяач Төрийн банкны зан узар салбарын захирал Батулд гэж миний Хадамдуугаа энэ Хадамдуу маань миний хүүд бэлгэн төгсөн ийм сайхан үрээ байгаамаа. За дахин баяргийн амжилт. За баярлалаа. Та бүхний ажил бас өндөрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. За баяр хүргэе. Энэ хааны өндөр даван дэрж бас одоо дуу хорын өлгийн нутгийнхаа нэрийг гаргаад соёлын мөр төрүүлгэлээ шүү дээ. Үзэгчдээ өөрийгөө танилцаа сэтгэлээ бид. За би Дундгой аймгийн цагаан дэлгэрийн аймгийн алдартай Готор дэж улам баригддаг юм байна. За хурдан зэйрдрээ өнгөрсөн жил одоо засгийн газрын бүсийн уралдаанд аяар гэсэн тийм урд өмнөг амжилтуудыг сах яриад. За өнөөдөр засгийн бүсийнхаа юунд тавлаад энэ жил Дархан суманд төрүүлээд энэ Баян уулынхаа нааданд ам үзүүлээд аймгийн бүст. Тэгээд ирлээ. Удам мөгштэй. Удам мөгшлний манай Балдуу ахын хөр азраг байдгийн тэрний өгшөлтэй их нь болохоор айргийн баас уугаа одоо өгшөлтэй.
За өнгөрсөн жил бас одоо яг энэ домон дээр бас одоо хэрлэнгийн 190 жилдээ харагдчихсан сар гэж. Тэ Эрлэнгийн 190 жил Чингис хот байгуулагдсан 190 жилээ Аюус талбаны наадамд ирж гурвалж ирсэн. За дахин баяргийн арийнхын наадамд амжилттай. За баярлалаа. Сайхан баярлалаа. Энэ сайхан наадамд 2 морь хэрэгдүүлээ баяртай байна. За зэр дөрөвнийхээ удам мөчлийг сайхан яриа. Зэр дүр эцэг тал нь би хоорох жам сүрэнгээд ахасаа сайхан зэр дэз авчихсан ба тэрний төлөө. Өчигдрийн ногоон морьтой өгшөл холбогдсон. Өгшөл их талаараа өгшөл нэгтэй. За энэ жилийн хэддэх үе аваа урд өмнө яаж уралж байваа? Энэ жил 2 тал уяа энэ улсын наадмын сорилго наадамд 5 тарсан Баян хотод уралдаад. Баян хотод сорилго наадам тий. Өмнө уралж байгаа юм уу? Тий. За дахин баяргийн амжилттай. За баярлалаа. За баяр хүргийн өнөөдрөөс одоо аймгийнхаа 95 жилийн хойд Нориулын нутгийнхаа нэрийг гаргаж соёлмор харагдуулаа шүү дээ. Үзэгчд өөрийгөө танилцуулж сэтгэлээ өгдөө. Би энтэй аймгийн Нориулын сумын хараад ганц орнгийн Ямсран гэж юм байна. За ухаан өрөөний энэ жилийн хэддэх гурав явна. Энэ 2 дахь уяа. За урд нь хаана уралж байсан? Энэ энтэй Баяадрагын 95 жилд төрөөсөө. Тэгээ энэ 2 дахь наадамд энд уралж байна. Урд өмнөх томоохон амжилтуудыг нь яриад өгөөч. Энэ даван дээр хэрлэнгийн 190 төрүүлсэн гэдэг олон том наадмын амжилт байдаг тийм ээ. Хэрлэнгийн 190 жилд 4-өөр давхсан. Суманда шүтлэндээ төрүүлсэн. Тэгээд энэ хэнтийн хойд бүс гэж 70 суманд болсон. Тэрэнд 3-аар давхижсэн. Томоохон юмуд нь тийм л энэ да. За дахин баяргийн амжилттай. За баярлалаа та. Тэмгийн онцгой газрын аврагч гасан өгч энкодын ан сүмбэр дуудана. За энэ хуу хурдан соёлын насны нэртийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цоодыг улсын хурцангад нааданд хурдан шир газаргаа 2 жил дараалан харагдуулсан Хэнтэй аймгийн Баян хотын сумын нэгд үе төгсөн бэлчин нэмийн зэхөө хан өдөр бол одоо тоддож алдаршууллаа. За ингээд түрүү мөгнө Дунд аймгийн цагаан дэр сумын аймгийн алдарт яаж Готор дөржин улам бэрийн хурдан зэр дүрээ одоо хурлалсан. За байшинлыг бол одоо аймгийн засаг дараа гам мэмбөдөө гартуулан өгж баяр хүргэж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За хэнтэйчүүд бол одоо түрүү мөрдөн бас одоо адуугаар шигнэж өрөмжүүлж байгаа. Алганы уралдааны түрүү мөгнөг Монгол улсын мандаа явж хөхийн сүрэн өрийгөө гаммат бол одоо өөрийн унган хурдан удмын адуугаар шигнэж өрөмжүүлсэн. За соёлын насны нэртийн уралдааны түрүү мөрийг бол одоо галшрын одоо уяачид бас одоо өөрийн унган галшруудмын адуунуудаар бас одоо шагнаж өрөмшүүлж байгаа. Бусад насны нэртийн уралдааны түрүү мөрийг одоо адуугаар шагнаж өрөмшүүлж байгаа. За ингээд Дунд аймгийн цагаан дэрсмийн аймгийн алдарт яаж улам мэрийн хурдан зэвдрээ төрөөж Хэнтэй аймгийн Эрдэнэ сумын Гомбаатрын намдангийн онгороо ам хөдөн дурдж Хэнтэй аймгийн Нориулын сумын Ганзранзангийн Мямзрангийн ухаа ураа 3 дурдж Хэнтийн дархны Шаргуугийн утсан жирийн Шаргуу ураа 4 дурдж Баян хотын сумын Уунын нүмэн нүгрийн хурдан зэвдрээ айргийн давд одоо тусдал дурдж уйсан эцэн унсан хүүхэд наадамчин олноо баясгалаа. Төмний их entertainment үзүүлж байна. Хүрэн нарийн сарын уран шуулалт худалдаа эхэллээ. Эсэмосон жадэлгүүрээс телевизэр, хөргөгч, угаалгын машин, литиг худалдан аваад тоос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,100 төгрөгөөр аваарай. Багцаар авбал илүү хямд. Талын цэцэгсээс таны ярьсан. Bosch Brand. Хөгжилтэй аялал компани. Улаанууд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утайгүнбү. Таиланд, Вьетнам, Хайнан. Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлд дотны түнш байж чадна.
Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Их удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан 2 солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллага аж ахуй нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Амин зөвтэй үгээрэн алга заншлан ирөөсөн аримн цацал өргөхтөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь Урн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үе дорших бэлгүүн дээд соёл минь оо. Монгол түмний өв уламжлал түүх соёлыг түмэнд түгээх нүүдэлчин Монгол наадам. За хорчидоо хангинти уулын амиг үсгэн байгуулагчны 95 жилийн өмнө ингээд наадмын хурдан дагараныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Хамгийн наадаар хурдан хонгоруугийн ам үсэн дурдуулсан Хэнтэй аймгийн Эрдэнэсүм яаж Гомбаатрын нэмдэнгийн хурдан хээрдэг одоо тэр бараан зэжнэтэй архан далгараад ирсэн уршиж байгаа үзэгчтэй хаан харж байна. Тод улаан шар зэжнэтэй сайхан хайлуун дагараад ирсэн уршиж байгаа Улаанбаатар хотын Баян зүрэг дүүргийн ариад Монгол улсын өвяд барилгачийн Дашмигмарын Баян цагааны хурдан хайлуун даг нь гарч ирсэн уршилдаа. За мөн одоо хонгор даг нь өнөөдрийг хөрсөн галдаад хайлуун дагныхаа цаад алтан гараад ирсэн цагаан нөмрөгөдөө дөрүүлээд байгаа үзэгчтэй хаан харж байна. Харин хэдэн дагных нь хөнгөн дээр синкер зоон нэмнэтэй сайхан гөхөлтэй сааралдаа гараад ирсэн уршиж тэр бол одоо Дундгой аймгийн уяаж Түмбэрийн утган дөржийн хурдан сааралдаа госдоо гараад ирсэн уршиж байгаа болтой байна. За өнгөний хэдэн дагных нь одоо үзүүрээр Монгол улсын дудмалтай сайр эзрэнгийн нөмрөө өчрөө галд утрахын хурдан холдоо гарч ирсэн байна. За цаадад нь одоо Хэнтэй аймгийн өмнөд дөрсөм уяаж Баяр хүүгийн хурдан зээрдээ гараад ирсэн уршиж байгаа Хэнтэй аймгийн Баян мөнгөсөм уяаж Эрдэнэ улсын хурдан хэрдэг тод ногоон зэжнэтэй ам үзүүрөөр орж ирж байна. 3 дээр ороод ирсэн байгаа. Өнөөдөр одоо гал ширийн бүсийн хурдад түрүү магнад хурдсан ийм одоо хурдан даг байгаа. За ингээд хурдан дагны хурдааны өнгөн дээр за засмалтай сайхан цагаан хонгор даг бол одоо цахилсан зээрийн янзаг шиг гарч ирээ. Тэрдийн төдөлдөөдөө үзэгчтэй. Арын хэдэн дагных нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Нөмөн зөвцмийн Монгол улсын дудмалтай сайр эзрэнгийн нөмөр өчрөө гал утрахын хурдан хонгор даг байна. Хэнтэй аймгийн Баян мөнгөсөмийн хурдан алдаг азрахтай Эрдэнэ улсын хурдан хэр даг 3 дээр. За 1998 оны улсын хурцангал нааданд хурдан хэр алдан азрахаа хайргдуулжсэн дамжны тогоогийн ачхуу Баяр хүүгийн одоо хурдан зээрдэг өмнө дөрөөс ирсэн өнөөдрийн нааданд аяргийн дөрөв дээр гараад ирсэн уршиж байгаа хурдан өрн соёлын 6 дурдсан Төв аймгийн арган сүмийн Ширшингийн нөржөтийн хурдан зээр алдан даг аяргийн дав дээр одоо тэр шар зэжнэтэй жижигхэн зээр даг юм байгаамаа. Ари хэдэн дагных нь хөнгөн дээр Дундгой аймгийн уяаж Түмбэрийн утган дөржийн хурдан сааралдаа гараад ирсэн түүний ардал дээр Улаанбаатар хотын Баян зүрэг дүүргийн Монгол улсын өвяд барилгачин Дашмигмарын Баян цагааны хурдан хайлуун дагман одоо гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. Ногоон өмдтэй хүүхэдтэй сайхан хүрэн даг гараад ирсэн 64 номертэй Ширшингийн нөржөтийн хурдан хонгор дагны цаадлаар уршаад байгаа Говьолтой аймгийн уяаж ариун зүгтийн хурдан хүрэн даг орж иржээ. За отхон дөржийн хурдан сааралдаа өнөөдрийн хөрцөнгөл наадам Дундгой аймгаас одоо зорж ирсэн байна. Арын хэдэн дагнууд одоо эрсдэйхэн байгаа. Тод
улааншир зэжнэтэй захан хээр дагныг гараад ирсэн Хэнтэй аймгийн Баянгатар сумын Савгсрунгийн хурдан хээр дагван хамгийн ардалтан цагаан нөмрөгтэй захан хонгор дагвал одоо Монгол улсын өвөд морилгочин Дашмигмрын Баян цагааны хурдан хонгор дагвага хязгаарлан хөрөнгөрийн ус одоо мордэргэнгүү тархин захан уралдаад байсан 77 номертой мордсон Монгол улсын нод мандавэ саяр эсрэнгийн нөмрөчрийг гал удрахын хурдан хээр даг мөн одоо гараад ирсэн байна. Ихтэлтэй захан хүрэн даг одоо гараад ирсэн Говьолтой аймгийн уяж Батэрдний хурдан хүрэн даг 46 номертой мордсон байна. Хэнтэй аймгийн галшир сумын аймгийн алдарт уяж Юурагийн Батмөнгийн хурдан зэр даг гуруудлын үний онгоргоор дугуй хүрээтэй усууд үзэл амгтай хурдан зэр даг галшрын бүсийн уралдаан долоод урдчаад овооны наатан нэг харагдсан 3 дахь давхар уягаар өнөөдрийн хөрөц ингээл наатан үзүүрийн 10 хэдэн дагны ардал дээр гарч ирлээ. 46 номертой мордсон Говьолтой Батэрдний хурдан хүрэн даг. За Юурагийн Батмөнг алдарт хурдан хүрэн дагных нь өнгөн дээр Улаанбаатарын Баян зүрх дүүргийн уугууд Монгол улсын өвөд урлагчин Дашмигмрын Баян цагааны хурдан хонгор даг усудаа гараад ирсэн өшөлж байгаа. Халиун даг хонгор даг хоёр мордуулсан. Хоёулан одоо дархан нуралдаад байгаа. Харанхан аймгийн цэцэрлэг сум яаж инх тайвныхан үлгийн хурдан мордаг өнөөжид одоо налахын хатанд харагдсан налахын сунгаан одоо эрли зүйтэйгээ одоо энэ тэнцвхэн сайхан уралдаад байсан энэ хурдан мордаг бол одоо дорнод нутгийн унган одоо ардал дээр нь Хэнтэй аймгийн нөрөвлийн сумын сэрэлэнгийн нөмрөчрийн хурдан хүрэн даг гараад ирсэн байна. Цэнхэр цэжин нэтэ сайхан хүрэн зэр даг гараад ирсэн Хэнтэй аймгийн галшир сумын инх тайвны хурдан зэр даг байна. Ардал дээр нь энэ өндөр хааны одоо наадамд айрагдж байсан Хэнтэй аймгийн мөрөн сумын Санжид малмын алтан хүүгийн хурдан хултааг ус одоо ороод ирсэн уршилдаа 100 номертой мөрсөн Хэнтэй аймгийн хэрлэн сумын сэргэлэнгийн хурдан зэр даг тод ногоон хувцастай хүүхэдтэй өршилж байна. Энэ наадлаар цагаан хувцастай хүүхэдтэй сайхан шаргад даг бол одоо Хэнтэй аймгийн Батнар усум яаж цэгмэдийн зургийн хурдан шаргад дагтай тун адилхан даг одоо гараад ирсэн байгаа. За энэ одоо гомдоржийн ойдгүй уяаны хүүхэдтэй одоо унчихсан юм шиг байх юм да. За ингээд энэ хэдэн дааных нь хамгийн наадалд яваадгаа ногоон хувцастай хүүхэдтэй зэр даг бол одоо энэ Хэнтэй аймгийн хэрлэн сумын сэргэлэнгийн одоо хурдан зэр даг юм байгаамаа. Хамгийн ардалт нь тод цэнхэр зэжнэтэй 232 номертой мордсон зэр даг бол Хэнтэй аймгийн галшир сумын яаж инх тайвны хурдан зэр даг гарч ирсэн дуучин жохоо сайхны хурдан бар даг орж ирлээ. Өвөрхөн аймгийн хар орон сумын Монгол улсын соёлын тэргүүний ажилтан уртын дуучин дэлгэр сайхны жохоо сайхны Жанжинбур гэдэг даг орж ирсэн. За энэ бүр даг бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хөнгөн адуу аймгийн алдарт яаж Борхогийн буян баттын хөнгөн адуу өнөөдөр Сүхбаатар аймгийн авраг хөдөг шалгаруулах Жавхлан жиргийн хурд уралдаан түрүү мөгнөд хурдалсан. За ингээд дуучин жохоо сайхны Жанжинбур гэдэг даг өнөөдрийн нааданд нэлээд хөөгнөд одоо орж ирсэн уршилж байгаа. Харан аймгийн цэцэрлэг сумын яаж инх тайвны ган хөдөг өмгөөлөгч хурдан бар даг нь энэтэн дагны өнгөн дээр гараад ирсэн. Хэнтэй аймгийн мөрөн сумын яаж Санжид малмын алтан хүүгийн хурдан хол даг. За өндөр хааны хурд уралдаанд өнөөдөр одоо хайрагдсан юм одоо хурдан даг байгаа. Хол даг бол одоо аргагүй хурдан даг байна да. За энэ хэдэн дагных нь өнгөн дээр одоо наадалт нь яваад байгаа хурдан даг бол Хэнтэй аймгийн галшир сумын ноён хөврийн уур нутагтай аймгийн алдарт яаж Юурагийн Батмөнгийн хурдан зэр даг юм байгаа юм. Түрүүнд одоо соёлын насны мөртийн уралдаанд хонгор халдангуурын одоо 10-ийн мөрөн дээр орсон Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаж Баяр хүүгийн хурдан зэр даг одоо мордэргэнгүүд үзүүр дүүхэн гарч ирсэн арын дагнууд нь залгалаа. Цэжнэтэй сайхан хул хэр дагуулстай байгаа. Энэ бол одоо Хэнтэй аймгийн Баянгатар сумын Савгсрунгийн хурдан хэр даг байна. За цэнхэр хувцастай хүүхэдтэй ахаа сайхан бор хэр дагныг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. Улаан цэжнэтэй за энэ ардлын хэр даг бол одоо Төмөрчлийн гадаагийн хэр даг байна. Улаан цэжнэтэй 29 номертой мордсон бор даг бол одоо Хэнтэй аймгийн Батнар сумын Өлзий баатарын хурдан бор даг байна. Өнгөн дээр нь Төмөрчл дод мандаг юу гал удрахын хурдан хул даг байгаа. За мөн одоо ногоон өмөдтэй хүүхэдтэй Говьолтой аймгийн ариун зүгтийн хурдан хүрэн даг харагдаад өнгөрсөн бол галшрын бүсийн уралдаан өнөөдөр түрүү мөнөд урдсан Хэнтэй аймгийн Баян мөксөм яаж Эрдэнэ улсын хурдан хэр даг. За наадалт нь бол одоо Түмэн дөржийн отхон дөрж гэж Түмбэрийн отхон дөрж юу одоо өөдөс гэж одоо залуухан уяж хүн байгаа. Тэнүүн говийн тэргүү хонгор алрагыг одоо унж улсыг хөрсөнгөд наатан болон засгийн газрын бүсийн уралдаанд олон сайхан айраг төр үрдэж өссөн хурдан бүр уралдаан жогод өдгөө 90 зээн дөрж хааны өндөр довонд хурдан саарал дааг нь үзүүрийн хитэн дааган дээр гараад ирсэн уршилж байгаа 16хан настай аймгийн алдартын болцлыг хангачаад байгаа ийм одоо залуухан хүн бий. За энэ одоо үзүүрийн 3 дааны хамгийн наадалт нь бол одоо Улаанбаатар хотын Баян зүрх дүүрэг Монгол улсын өвөд барилгачин Дашмигмрын Баян цагааны хурдан халиун дааг гараад ирсэн. Өнгөн дээр нь одоо 190 номертой мөрсөн сайхан засмалтай ухаан хонгор дааг гараад ирсэн. Энэ бол одоо бүртгэл дээр үртгэдэг дааг байна да. За ардал дээр нь одоо жижигхэн хонгор дааг уурчлаад байгаа. Хурдан хүрэн соёлт нь гарсан цагаасаа эхэлж хөтөлж уралсаар байгаа 6 дурдсан Төв аймгийн аргалан сумын яаж Ширшингийн нэр жотын хурдан хонгор халдсан дааг бол одоо гараад ирсэн. За Төв аймгийн аргалан сумын Ширшингийн нэр жот бол одоо Баян хонгор аймгийн Хүрэмрал сумын одоо уугууд ийм одоо хүн байгаа. Ингээ Баян хонгор аймгийн Хүрэмрал сумын уугууд Төв аймгийн аргалан сумын Ширшингийн нэр жотын хурдан дээр халдсан дааг гарч ирсэн бол за өнгөний хонгор дааг өнөөдрийн наадам сэрэг юм аа. Энэ Дорн аймгийн халах сумын яаж Буян дэлгэрийн бүдэрэгчаагийн хурдан хонгор дааг байна. Аймгийн алдарт яаж Бавуугийн бат зүхий хожирлуулж байгаа. Дорн аймгийн халах сумын яаж Буян дэлгэрийн бүдэрэгчаагийн хурдан хонгор дааг өнөөдөр одоо Сүхбаатар аймгийн авраг хөдөг шалгаруулах Жавхлан жиргийн хурд уралдаанд одоо үзүүр дүүхэн сайхан уралдаад байсан Дорнны халах уулын бүдэрэгчаагийн хурдан хонгор дааг ардын дөрөв хөр зингэл нааданд алтан носон өргөөр очсон боловч одоо харайхан одоо уралдаж ятаагаа хурдан хонгор дааг хааны өндөр довон дээр хан энтийн уулын аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмөр зингэл наадмын хурдан даагны уралдааныг газар дээрээс гарч ирээ ганцаараа сэрэгэн өдөлсөн байгаа. За чавхны жолоо шиг гарч ирээ өдөлсөндөө хонгор дааг бол одоо ер нь тун дөргөн км байгаа дааг байна. За энэ бол одоо Дорн аймгийн
баян улсумын чанмандал компаниэс гэхэд Жамцын инкултын атооны эцэгтэй ийм одоо хурдандаг байна. Дорн аймгийн алга голцом уудам дэлгэр Монгол эх орны мань ургах наран анхлан манддаг одоо алс зүүн хязгаараас ирсэн. За ингээ бүрийг л одоо ерэн цалигтал хурдалдаг хурдан төмнийг гарах юм биз дээ. Энэ одоо Дорн аймгийн алга голцом яаж буян дэлгэрийн мөдөргчагийн хурдан хонгордаагыг аймгийн алдарт яаж бавгийн мод зөвхөж хурдуулж байгаа. Арын дагнууд нь одоо бүүн дүүхэн ороод ирсэн уршиж байгааг үзэгчтэй охин харж байна. Хамгийн ард талд нь Санжид молмын алтан хүүгийн хурдан хул даагаа харагдлаа. За энэ дэлгэснээ харагдаж байгаа их талтай сайхан уртлаг дуухан дэвлэнтэй хүрэн даагууд одоо Говьлтан Баттэртний хурдан хүрэн дааг өнөөдрийн хатан 46 номертой морцсон үзүүрийгээ хэдэн дагнаас одоо жаахан үлдчих шиг боллоо. За ингээд өнгөний тасарсан хонгор дагны арын хитэн даг нь одоо өгнөрсөө хамгийн ард талд нь Дундгой аймгийн сайн цагаан сумын Хүмбэрийн утган дөржи хурдан сааралдаг ороод ирсэн байгаа. Санжид молмын алтан хүүгийн хурдан хул дааг байгаа. За тэр цаантлаар одоо 29 номертой улаан зайчнэтэй бордааг үржээд байгаа. Хинт аймгийн Батнар сумын Үлзий батын хурдан бордааг юм байгаамаа. Энэ дунд одоо Хинт аймгийн Нориулын сумын Сэргэлэнгийн нөмрөчлийн хурдан хүрэн даагаас одоо ороод ирсэн байна. Хийн дээр яваадгаа сайхан хүрэн дааг юм байгаа юм. Ард талд нь Говьлтан аймгийн Ариун зөвтийн хурдан өсгийцгээ хүрэн дааг байгаа. Үзүүрийн 3 дагны хамгийн надалт нь Хинт аймгийн Баянгатар сумын Лав зүрэнгийн хурдан хэр дааг гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Төмөн зүг цумын Монгол улсын додмандаа Сайрын зүрэнгийн нөмрөчлийн гал утрахын хурдан хэр дааг 77 номертой мордсон. За хамгийн цаадалт нь 55 номертой мордсон Хинт аймгийн Гал шарсумын Юурагийн Мөтмөкийн хурдан зэр дааг. За энэ 3 дагных нь хөнгөн дээр бол одоо Хинт аймгийн Нориулын сумын Сэргэлэнгийн нөмрөчлийн хурдан хүрэн дааг гарч ирсэн. Нориулын гол одоо соёолон үрэ харагдчихад байгаа. За ингээд өнгөний одоо тасарсан хонгор даагны арын хитэн даагийг одоо үзэгчтэй охиндоо харуулад байгаа. Энэ хитэн даагных нь хөнгөн дээр Хинт аймгийн Гал шарсумын Ноён хөврийн өвөр нутагтай аймгийн алдарт бияч Юурагийн Мөтмөкийн хурдан зэр дааг орж ирсэн. Энэ бол одоо их талтай Хинт аймгийн Баян сумын Улаанбаяраагийн Атон зургийн угшаалтай эцэг талтай Дорногов аймгийн Ихэд сумын Бас Үшийн Атон зургийн угшаалтай өөрийнх нь одоо унган атон юм байлаа. Юурагийн Мөтмөк гэдэг уяачууд одоо хан Хинт аймгийн Хамбар зангал нааданд олон мөр харагдаад рүүлгсэн ийм одоо зартай сайн уяачаа. Наадалт нь 60 номертой морцсон Хинт аймгийн Баян сумын Эрдэнэлтийн хурдан хэрдаа галсрын бүсийн уралдаан өнөөжил түрүү магнад хурдсан ийм одоо хурдан дааг байгаа. За Монгол улсын гавьяад барилгач Дашмигүрийн Мян цагааны хурдан халиундаа гарсан цагаас их зайхан дархан дурлсан бол Өвөрхангай аймгийн Хар өрөн сумын угууд Монгол улсын соёлын дэргүүний ажилтан уртын дуучин дэлгэр сайхны жавхаа сайхны Жанжин мурдааг одоо араас дуулсаар байгаа үзүүрийн хитэн дааган дээр залгалаа. За хоёр хонгор дааган дээр бол одоо хүссэн өсөөгөө ирээд нийлсэн байгаа. Хурдан бурдааг бол одоо аргагүй өнөөжид одоо Монгол төрийн хөрсөнгөл наадам дээгүүрхэн уралдах таамагтай байсан ийм одоо хурдан үлэг байгаа. Халахын Цэцэн аймгийн ёс tuyсын өшөө юу Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт байж Борхүүгийн Буян Баттын өнөг одоо наадын 190 номертой мөрцөн хонгор дааг бол одоо үртгэл дээр үртгэдэг удааг хүүхэд нь хоёр талаар нь уйдаж аваад хөдлөгсөн. За ингээ ширшин гинэр жотын жижигхэн хонгор дааг бол одоо өнгөн дээр нөшөө хөлгөд байгаа. Цаадалд нь Өвөрхангай аймгийн Хар өрөн сумын Монгол улсын соёлын дэргүүний ажилтан уртын дууч дэлгэр сайхны жавхаа сайхны Жанжин мур гэдэг одоо дааг гараад ирсэн өршилж байгаа. За ингээ 3 дагны өнгөн дээр нь бол одоо Дорн аймгийн халах голсом яаж буян дэлгэрийн мөдөргчаагийн хурдан хонгор дааг гараад ирсэн. За хонгор дааг бол одоо энэ холоо хонгор дааг өнөөдрийн хатанд ер нь тун дөргөн байгаа даа. За ер нь одоо морь дөнгөж эргээд л одоо гарсан да. Чавхны чулуу шиг одоо тэр тэнд гарч ирээ хөдөлж байсан. За ер нь нэг цахилсан зээрийн янзаг гэдэг ч одоо ямар шуухан байдгийн бол одоо энэ хонгор дааг бол одоо аргагүй дөргөн хөнгөлтэй байгаа. Ингээ хан энтэй аймаг үүсгэн байгуулагчдын 95 жилийн амбэрс ингээд наадмын даагны уралдааны хөнгөн дээр халах голын өдөргчаагийн хонгор дааг ам хүзүүн дээр нь Баян хонгор аймгийн Хүрээ сумын угуу Төв аймгийн Аргалан сумын Ширшин гинэр жотын хурдан хонгор халсан дааг Айргийн 3 дээр Өвөрхангай аймгийн Хар өрөн сумын угуу Монгол улсын соёлын дэргүүний ажилтан уртын дууч дэлгэр сайхны жавхаа сайхны Жанжин мур дааг одоо орж ирсэн. Өнөөжид одоо жавхан жиргийн хурд уралдаан түрүү магнад урдсан ийм одоо хурдан сайхан дүмнэх байгаа. За 190 номертой мордсон хонгор дааг бол одоо ер нь аль дараамаар одоо бас ангилж уралдаж мэдмээр сайхан дааг баг чинь вэ. Өнөөдрийн хатанд харамсалтай нь одоо бүртгэл дээр бүртгэдэг учраас энэ хонгор даагийг бол одоо хараахан танихгүй байна. За Хинт аймгийн Гал шарсум юаш Юурагийн Мөтмөкийн хурдан зэр дааг бол одоо Айргийн давар орж ирсэн байна. Хинт аймгийн Гал шарсумын аймгийн алдарт юаш Юурагийн Мөтмөкийн хурдан зэр дааг. За Гал ширийн одоо дээхэн үеийн гайхан хурдан хөлгүүдийн одоо энэ цагийн одоо үргэлжлэл болсон энэ олон сайхан хурдан дүмнэхүүдийн үеэ золыг одоо гайхалтай сайхан даруулж байгаа хүмүүний нэг нь их юм бол одоо Гал ширийн Юурагийн Мөтмөк алдартыг хэлнэ. За Монгол улсын гавьяат барилгач Дашмигүрийн Мян цагааны хурдан халиун дааг одоо энэ гараад ирсэн байгаа. Сайхан босоод ухаан дөрвөн жилтэй халиун дааг бол одоо 29 номертой марцсан гарсан цагаас их дархан дурлаа. Арын хитэн даагных нь өнгөн дээр Хинт аймгийн Баянгатар сумын Лав зүрэнгийн хурдан хэр дааг байна. Мөрөн сумын Санжид молмын алтан хүүгийн хурдан хол дааг мөн одоо ороод ирсэн уршиж байгааг үзэгчтэй охин харлаа. За Сүхбаатар аймгийн Төмөн зүг сумын Монгол улсын додмандаа Сайрын зүрэнгийн нөмөр өчрөө гал утрахын хурдан
хайртаагваа хинтэмгийн нөрөвдөн сүми сэргэлэнгийн нөмрөчли хурдан хүрэндааваа хамгийн ардталтын говьалтан ариун зөвхтий хурдан хүрэндааг 64 номертэй орж ирсэн. За хүрэндааваас одоо хөлтөөхөн байгаа даагваа шүү. За ингээд энэ 3 даагныхын өнгөн дээр төмөн зөвхцмийн ангин алдарт бие төмрөчлийн алдартрахын хурдан хээрдэг одоо гараад ирсэн уршлаад байгаа. Хулдааг нь одоо дархан дурлаад байсан санжид малмын алтын хүү гэдэг үеж өнгөрсөн жил мөрөн сүмийн гамбэр наатанд хурдан борморон дөрүүлгээд өмнө дэлгэрийн шигшүүл хурдан бэртийн уралдаанд 6 дурлуулсан. Өнөө жил одоо өндөр хааны урд уралдаанд зээрдэг аман хүзүүн дурлуулад энэ хулдаагаан аяргийн урд дурлуулсан ийм одоо залуухан сайн уяачаа. За Монгол улсын үе дурлагчин Дашмагны Минзаганы хурдан халиунда 3 дагныхын өнгөн дээр гарч ирсэн бол халахын Сэцэн аймгийн Хөвчин жин өнгийн хошууны голонуудаа Хинтэмгийн баян газар сүмийн уяаж Савсрунгийн хурдан хайрдааг одоо халиун дагны уруудлаар нь дуудаад оршиллаа. За ингээд баян гадрагчууд одоо азраг дөрүүлгсэн байгаа. За ер нь одоо одтойхон зайхан наадаж байгаа. За ингээд хурдан дагны уралдаа. За хонгор дааг бол одоо 190 номертой марцсан хонгор дааг түрүүнд одоо хүүхдэн нэг хоёр талаар нь мэдээж аваад айхтар одоо зангиртал хөдлөж байсан байгаа юм. Одоо жаахан очин гассан болтой байна. Хонгор дааг бол одоо ер нь сайхан алдараамтай ийм одоо дааг байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хүрэн дааг бол одоо Хинтэн аймгийн гал ширсмийн аймгийн алдарт бияч Юурагийн Батмөнхийн хурдан хүрэн даага такбил дундаа шилгээгээд байхыг бодоход өнөөдрийн нааданд одоо хүрэн даагыг бол одоо ер нь айргаас асахгүй байгаа үстэй. За хүрэн дааг одоо овооны нааданд нэг харагдсан гал ширийн бүсийн уралдаанд додоод урдалсан. За Юурагийн Батмөнхий яж одоо шүтлэн хязгаалангийн уралдаанд наран зүстэй сайхан хоёр хонгороо хөнгөнд одоо сайхан зарлуулаад байсан Арваадын багцаагаар хордлуулсан. За хүрэн даагаар нь одоо нэг дутуугийн гүйцээ дундуурыг нь дүр гэж мэдгээр одоо явчлаа. За энэ хоёр даагных нь хөнгөн дээр хор дааг гарч ирсэн. За энэ бол одоо Өрөнгө аймгийн хар өрөн сумын Монгол улсын соёлын тэргүүний ажилтан уртын дууч дэлгэр сайхны жавхаа сайхны Жанжинбар гэдэг даага жавхлан жиргийн хорт уралдааны түрүү магна ардал дээр нь Баян хонгор аймгийн Хүрээмар сумын өгөөл Төв аймгийн аргалан сумын Ширшин гинэр жутын хортон хонгор халзан дааг. За өнгөний дааган дээр хоёр дааг одоо ойртсон бор дааг нь одоо очиж залгахна. Үйлдэл шичээд одоо залгах юм байгаа байлгүй те. Өмнөнхөө хурдан дааг байлаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт бияч Борхүүгийн буян баттын ойж хурдлуулж байгаа буян бат алдартын өөрийнх нь одоо унган адуу. За дээд алдаан одоо хөнгөр адуу тонгоон адуу гээд халахын Сэцэн аймгийн Ёсдвэсийн өшөөний хамаг сайн адууны өгшил орчихсон ийм одоо хурдан дааг байгаа. За хурдан хүрэн зөөлөн 6 дурлуулсан Баян хонгор аймгийн Хүрээмар сумын өгөөл Төв аймгийн аргалан сумын Ширшин гинэр жутын хурдан хонгор дааг нь бол одоо энэ айргийн урагдар гараад ирсэн. Хүүхэд нь одоо жаахан амийг нь хөрөөдөд татаад байгаа. За хонгор дааг бол одоо үзүүр дээр нэлээд галтайхан уралдаа хийсэн. Одоо жаахан амрааж байгаа өршлүүлэх хэрэгтэй. Юурагийн Батмөнхий алдартын хурдан хүрэн дааг 55 номертой мөрцөн өнөөдөр айргийн дөрөвдөр өршлөөд байгааг үзэгчтэй авсан гарч байгаа. За арын хэдэн даагныхын өнгөн дээр цаатлаар Сүхбаатар аймгийн Дүмэн зөвсөмийн Инкотын хурдан ширэг дааг орж ирсэн байна. Хинтэн аймгийн Нөрвөлөн сумын Төмрөчлийн хурдан хүрэн дааг мөн одоо ороод ирсэн уршилж байгаа. Хинтэн аймгийн Баян гадраг сумын Лавсрунгийн хурдан хайр дааг байгаа. Өнгөн дээр нь Хинтэн аймгийн Батчирэ сумын аймгийн алдарт бияч Цогчвын инх төвшингийн унган адуу Сүхбаатар аймгийн Дүмэн зөвсөмийн яаж Инкотын хурдан ширэг дааг орж ирлээ. За Инкотын хурдан ширэг дааг өнөөдрийн нааданд их хөнөөс одоо тууллаа. За үзүүр дүгэн бол одоо хөлтөөхөн байгаа дааг байна. Мэдээж одоо том хүүхэд унжигсан байгаа. Ширэг дааг бол одоо ер нь алдараамаараа аргагүй одоо аагалж өхөн уралдаж байна. За өнгөний одоо дөрөв дээр яваадгаа хүрэн дааган дээр ямар ч сан одоо залгах юм болоо та. Хинтэн аймгийн гал ширсмийн ноён өөрийн өөрнөттэй аймгийн алдарт бияч Юурагийн Батмөнхий хурдан хүрэн дааг одоо гарч ирсэн. Өнгөрсөн жил хонгор адрагаан одоо Юурагийн Батмөнхий яаж аймгийнхаа нааданд айргдүүлсэн баг. Хурдан хүрэн адрагаан баг насанд нь одоо Хинтэн аймгийнхаа барилангал нааданд айргдээд дөрүүлж юусэн. Ер нь одоо энэ дуун дээр олон мөр ус одоо айргдээд дөрүүлсэн да. Юурагийн Батмөнхий яаж болоод за ингээд Төв аймгийн аргалан сумын Ширшин гинэр жутын хурдан хонгор дааган дээр Юурагийн Батмөнхий хурдан хүрэн дааг залгасан. За ингээд Жанжинбарыг зөв талаар нь дайруулаа. Өрөнгө аймгийн хар өрөн сумын Монгол улсын соёлын тэргүүний ажилтан уртын дуу дэлгэр сайхны жавхаа сайхны хурдан Жанжинбар дааг бол одоо араас дугуйхан дуусаар угаад өнгөний тасалсан хонгор дааган дээр бол одоо ирсэн байгаа. За хонгор дааган Дорн аймгийн алдарт гол сумын яаж буян дэлгэрийн мэдрэгчаагийн хурдан хонгор даага аймгийн алдарт яаж Бавуугийн Модцог уяа салгагийн дааруулдаг. Энэ хурдан хонгор дааг өнөөдрийн хөрс ингээд наадмаа гарсан цагаасаа их сайхан өдөлсөн. За ардал дээр нь бол одоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дэлгэр сайхны жавхаа сайхны жавхлан жиргийн дөрөв Жанжинбар дааг орж ирсэн. Хүүхэд нь уруудлаар нь дайруулах гэдэг юм бол одоо амийг нь хантайруулж татаад авахын чигээр нь дайруулаад одоо болоогүйсэн юм бол одоо за ингээд хонгор дааг нь өнгөн дээр бор даагыг за хөө чигээр нь явуулчмаар авах юм да. За ингээд дааг өрөөнд орж ирэхэд Дорн аймгийн халах голсмын яаж буян дэлгэрийн бүдэрэгчаагийн хурдан хонгор дааг дөрөөж Өвөрөнгө хар орны Монгол улсын төлөв тэргүүний ажилтан дэлгэр сайхны жавхаа сайхны Жанжинбар дааг амаа үзэн хурдалдаа. Айргийн 3 Хинтэн аймгийн гал ширсмийн аймгийн алдарт бияч Юурагийн Батмөнхий хурдан дээр дааг айргийн 4 Сүхбаатар аймгийн Түмэн зөвсөмийн Инкотын хурдан ширэг дааг хурдалдаа. Хинтэн аймгийн Батчирэ сумын Цогчвын инх төвшингийн унган адуу Төв аймгийн аргалан сумын Ширшин гинэр жутын хонгор халзан дааг айргийн 5 дурдалдаа. За 6-гийн дааг Баян гадраг сумын Лавсрунгийн хурдан хайр дааг орж ирлээ. Хинтэн аймгийн Нөрвөлөн сумын Сэргэлэнгийн нөмрөчлийн хурдан хайр дааг 7 хурдалдаа.
За 8-д одоо энэ дондор 6-р сарын 3-ны өдөр өндөр хааны хурд уралдаанд хайрагдаж байсан Хэнтэмгийн мөрөн зам үе Санжид малмын алтан хүүгийн хурдан хуулта 347 номертой мордож өнөөдөр 8-д хурдлаа. За 9-д бол одоо Дундгой аймгийн хулд сум үе Жамин устрын хурдан хонгор даагийг 90 бол уяж урдлууллаа. Халтрын алтан үеийн хурдан хардааг энэ одоо орж ирж харагдаж байна. За мөн одоо Улаанбаатар хотын Мянгмар сүрэнгийн хурдан алаг дааг орж ирлээ. Дадлын Эрдэнийн утсан сүрэн уйсан байгаа хаад. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Санжаажимцын одоо хурдан хардааг бас одоо орж ирлээ. Гомбаатарын нэмнэнгийн хэр дааг за Баянцаан гавьяатын хурдан халуун дааг бас одоо мэдэн дээгүрхэн орлоо. Нэргэн атар үеийн уяаны хурдан хэр дааг өнөөдрийн наадам нус одоо мэдэн дээгүрхэн орлоо. Ган хөлөг өмгөөлөгчийн хурдан бардааг энэ одоо дэлгэсний орж ирж байгаа үзэгчтэй орхон гарлаа. За ийхүү Хэнтэн аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн амбар зингэл наадмын хурдан дагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За баяр хүргэе. Өнөөдөр бас одоо хан Хэнтэн аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн амбар наадамд хурдаагаас одоо хурднаа сайхан баталж хамаа үзүүлээ тийм ээ. Сэтгэлээ өдөнтэй болцгоо. Сайхан байна. Сая төрийн наадамд мордуулах га тэгээд мордуулж чадаагүй. Тэгээд өнөөдөр дутуугааг үзэж дундуураад үргэж. Тэгээд өнөөдөр энэ хурдны үеийн нутаг хан Хэнтэн нутагт хүрэлцэн ирж 95 жилийн байд нь бордог маань сайхан хамаа үзүүллээ. Жавхлан жарганы дөрөв тийм ээ. Жавхлан жаргаас хойш уралдсан. Жавхлан жаргаас ерөөсөө уралдаагүй төрийн наадамдаа зориул ер нь хадгалж ирсэн. Тэгээд сая тэгээд болсонгүй тэгээд төрийн наадамдаа мордуулах гэж чадсан. Ёстой байсан юугаа одоо. Ёстой байсан юугаа одоо энэ их талаараа болохоор хөнгөр адуу хөнгөр жим ингээд хөнгөр адуу. Тэгээд эцэг талаараа болохоор энэ тонгоо адуу. Манай Баянбүтий дээдчүүлээ адуу. За өнөөдөр бас одоо 95 жилийн хойг тэмдэглэж байгаа энэ сайхан хан Хэнтэн нутгийн зон олонд одоо сайхан мэдлэгээд байна шүү дээ. Тэгээд сайхан байна. Тэгээд энэ цэцэн хааны хан Хэнтэн нутаг энэ хурдны үеийн нутаг. Тэгээд анх удаа ээж уралдаж байна. Тэгээд дааг маань сайхан баярлалаа жамуу үзэн турдлаа. Тэгээд энэ нутгийн дэвжээ сайхан хүлээж авч байна. Тэгээд энэ нутгийн зон олонд бас эрүүлийн хамгийн сайхан мөнгөнийг хүсээрээ. За баяр хүргэе. Өнөөдөр хонгор даагаас одоо сайхан уралдаж түрүү мөнгөнд турдлаа. Тийм манай үзэгчд өөрийгөө таньсан сэтгэлдээ бидтэй болцооч. За сайхан баярлалаа. Энэ Хэнтэн аймгийн 95 жилийн одоо төрүүлж дааг төрүүлглээ. Халахгүй сумын аймгийн алдарч багцгүй юм байна. За хонгор даагны энэ жилийн хэддэх үе яв юм? Хонгор дааг жавхан шаргатад нэг зөөр уралдааг үл хөвчин да. Удам мөчлөгийн сах хэрэг. Энэ Дорн тамгийн нөгөө Чандганы Инкол дахын хул азрын төл. Энэ манай найзын ахын гүний хүү юм байна. Улсад хариг цоолынхын төл юм. Бишээ биш. Өөр нэг улсад бундан саарлагад азар байсан гэсэн. Улсад нэг зургаалж ирсэн гэсэн баг насанда. Тэрний төл юм байна. Усад мөрд яаж уралдав? Бусд мөрд 7-оор шүтлэн хязгаалал 2 тогтоод манай үеийн ангиж жаргалах юм. За дахин баяргийн амжилт хүсье. За баярлалаа. Тэр бас одоо аймгийнхын төвд 95 жилийн үед одоо хурдан хүрэн байгаа хайрагдууллаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй болцсон байгаа. Сайхан байна. Аймгийнхаа бас төвхт 95 жилийн үед дагаа хайрагдуулсанд баяртай байна. За хүрэн дагны энэ жилийн хэддэх үе яв? Энэ сая гашрынхаа энэ аймгийнхаа өмнөд ус 7-д ороод ирчих. Тэг нэг овооны наадамд харагдсан. Их эцэг талынх нь одоо удам мөчлөгийг яриад байгаа ш. Таны унгаа адуу байна. Миний унгаа адуу. Эцэг тал нь болохоор одоо хэний адуу ордгийг бас шишгүй адуу. Дорногов аймгийн ихэд сумын. Ихийнхэн тал болохоор Хэнтэн аймгийн гашир сумын. Одоо Баян мөнгөд байгаа манай Улаанбаяр ахын маань адууны. Цустай тийм. Зургч. Бодарчагийн хонгор амун гүцүү өвөр хангаангийн жавхасны шарах бор айргийн гурав Сүхбаатар аймгийн Хэнтэн аймгийн гашар сумын Батмунгийн зэд айргийн дөрөв Улаанбаатар хотын Сод Монгол гүрүүпийн амун дотрын шарах айргийн 5
Орундаамгийн халахгүй сумын ариад Ударагша уяг да урдан жинда хүүхдүүд манай сангийн дада багийн мэндагмалчин сумын саймалчин бодор нийтгээс шил богшлийн саран дэвсгэртэй хэмтэй зууцаа тамхтай хэр зүсмийн одоо даагыг байж байна. Хурдмарны урдаан дөрүүлсэн 6 насны мөрдгийг манай ажил сумын одоо мачид хурдан удмын адуугаар За энэ хөрхөн үзэгч та бүхэнд Түмник студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөвлөлтөд хамтран хан хэнтийн уулын аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн амьд зангал наадмын 1-р хэсгийг өргөн ихээр төлөвлөлөө. Маргааш өдрийн 15 цагаас эх орон телевизээр 2-р хэсгийг хүлээн авч үзээрэй.